Pacient. Oh, pacient. Ядал. Я пажент ялтад ирчээ. Яг 2:30-д одоо ингээд нэвтрүүлэг эхлэн гэдгсэн чинь одоо 2:32 болж байна. Ингээ цагаа барихгүй. Хэд хэдэн нэвтрүүлэг үүсэн дандаа өөртөө тэр нөө хүмүүс нь цагаа барьдгүй мэрдгүйгээ асууж идэх хотлоо өөртөө бас цагаа барьдгүй юм байна. Яг өндөө хэлэхэд би одоо яг 20 28 минутын дараа хүүхдээ аван цэцэрлэгээс одоо яах юм баа бүүмэд лотл. Ямар ч гэсэн 4 цаг гэхэд бол дуусна гэсэн. Тэгэл хүлээгэл байж. Яа өөртөө нөгөө нэг одоо бие тоож эхэлж байгаа юм байна л та. Тийм болохоор л одоо ингэ хүлээхээс би уг нь амар хүндэлж ирж байгаа бохоо. Би хаа байсан 2 цагт ирээ 30 минут яг хүлээ сууж агаад тэгэд яг 2:30-д орж ирж байгаа бохоо. Тэгэхэд баах. Өөртөө яг ирж ин гэсэн. Тэгээ одоо хаа нам бүүмэд. Одоо яг хитэн хүлээх ёо. Хүлээж лээ те. А я ирж байгаа юм. Наа яг орж ирж байгаа юм байна л. Уловч муловч өмсөө ороод ирээ. Маа нэвтрүүлэг эхэлсэн байгаа шүү. 2:30-аас эхэлсэн байгаа. За тийм маа нэвтрүүлгийн одоо ивент тэтгэгч UB Hero. Тэр би баг өөрө хөтлөд байгаа юм аа. UB Hero маань одоо манай одоо энэ бажи ял нэвтрүүлгийг одоо ингээд ивент тэтгэж байж гээ. Өөрөстэй ингэ Өөстэйгээ цагаа байхгүй юм. Маа нэвтрүүлэг тавтай морил. Бензин байхгүй гэж харин гэсэн юм шүү алдраа 2:40 гэсэн юм шүү. Үгүй шүү би яг 2:30 баажаах өөрөө 2:30 гэж хэлсэн тийм 40 гэсэн. Очлогдсон л миний боочлаа л даа. Би бол яг 30 л 40 гэсэн бол би яг 40-д ирнэ. 40-д 40-д. За зүгээр чи гоё ихсэн үү? Эхэлчлээ маа одоо бажи ялтын одоо нэвтрүүлгийн ивент тэтгчээр одоо UB Hero P-Virgin мөн Monsen Echo Sorgin амун цэник оржин аа үндснийг байгаа шүү ваучер бас үндснийг байгаа шүү Fuller та энийг байж ахгүй хэлэх баха Fuller юу лээ Fuller Тэгээд манайх нөгөө ариутыг бас нөгөө яавал гэлэн болон яг энэ юу бас аюугаар бүтээгдсэн байгаа шүү. Тэгээд өнө хоол идэхийн өмнө хаач юусан баян гараа ариутгах гэж байна. Зүг. Тэгээд ариутаар ингээд та бүхэн бас хэрэглэрэй гэж байна. Үш. Тэгтээ энэ нэр тулам хоол иднэс тээ. Энэ хоол том уу? Хойга. Хоол гом уу? Хоол өнөөдөр байхгүй. Би хоол хасчих гэсэн. Тий. Би юу мэдээг үрсэн шүү. Би юу хасчих гэсэн шүү. Хоол биш. Тий. Оо энэ цаурсан болчтой. Өөдөө түр гарч юм мэдчихэд орж байгаа. Бас нэг өөр юм байгаа шүү дээ. Юу? Үндснийг юм байх шүү дээ. Чи тэргийг ярихгүй юм уу? Юу? Хоол байгаад. Өөдөө чи танаа хооронд хаши ярилцаг юм байх. Бид нар ярьдгүй шүү дээ. Аа тийм. Бид нар ингээд нийлээд инкер орсон. Ер нь нийлээд хуяа гачиг гэж ярь. Аа чи тэр ихсэг эргээ ярьчихсан. Аа за. Хойгоо түрүүс бүтэхгүй юм шиг. Гүг хамаа бол ингээд харахаар битөрийн рейтингийг амар унгаж байна хуяа. Угаас тоёрын рейтинг чи сайн бол амар унлаа шүү дээ. Нөө урдны хэд хэдэн дугаарууд яг ингээд тоёр цагаа барихгүй байна гээл тий оролцогч нь тийгээд ирсэн шүү дээ. Тоёр өөрсдөө цагаа барьсан. Энэ бол ерөөсөө бие тоосон шинж өгөхгүй. Биш биш тэрэн дээр биш. Биш юм уу? Биш дээ биш. Яг бензин үү? Бид гурав зэрэг алхах шүү дээ. Хоёр цаг хоцрон гэдэг мэдээ алдраа альбаар нэг 5 минут өмнө орж ирэнгүүт бүр ингээд бидний баланс ялж байгаа юм тий. За намайг бац. За жоом байж унгач. Би сая яг би сая блогийн 67 дахь дугаар Монгол улсын солил тэргүүний ажилтан, жүжигчин, найруулагч, кино зохиолч алдар хүрэлцэн иржээ. Хизээд тийм амар том том орны цолтолц. Яа. Хизээд. Хизээд ч гэсэн. Гэхдээ кино найруулагч, кино зохион бүтээгч юу юуч нөхөр амар юм хэлсэн. Гэхдээ тэгэл яг үнэн. Үнэн л хэлчихсэн. Үнэн л хэлээ. Юу нэг ахаа хэлтийг юу нэг кино? Жүжигчин. За жүжигчин кино зохиолч, найруулагч, Монгол улсын солил тэргүүний ажилтан. Тий.
хүний хийж чаддаг ажлыг манай дүүнэр ч угаасаа тэр бол мундаг. Тэгээд бид үрийн юм яриагаа дуусчихдгаа. Нэг хуйга гэдэг нэг залуу байдсан шүү дээ. Мэдгүй байлаа. Хүмүүс гэдэг юм уу? Энэ юуны хугаар бол тэгтээ нэвтрүүлгээс болж удаа амар танил болж байгаа юм байна. Хам талахаар битэр өстэй байгаа шүү дээ. Үсэхгүй. За. А тэгээ онцлог юм байна. Гүгү. Онцлогтой биш. Битэр лидик өнгө гадаг байхгүй. Тэгээ бүдүүн үстэй. Тэгээ царам уу та. Тэгэхээр чи битэр ингээд бүх ингээд юм ингээд доош татаад байгаа байхгүй. Тэгээ битэр сайн нийлээд ер нь энэс ер нь хол уу гэдэг. Аа. За за. Арай хол чадахгүй байхлаа тий. Оо за. Чи акаа хүнэлтэй сайн. Наа чи яг хин машин барьж байгаа. Аа. Би жолоочтойгоо ирсэн байгаа шүү дээ. Тийм үү? Томорччээ. А жолооч. Хочур дуудаж жолооч хүлээлгэж байгаа юм байна. Үүний хүлээх нь оо яа. Гэвч гээд таны нэвтрүүлэгт орохлоор заавалжгүй пив уух хэрэгтэй юм байна гэж одоо нэг дүүгээ гойцсан юм л та. Тэгээл. Бинзин байхгүй. Өчнөө юм асуусан. Манайх нь симпл байхгүй юм уу? Симпл байхгүй юм. Симпл гэж юу лээ? Ха? Чаата чараг үрцсэн. Ялтаа. Алын шүү. Аа тийм шүү дээ тий. Сайн нэг хоцорж орж ирлээ. За чи өөрийн хүлээж авч хүлцсэн юм байна. За чи юм юм да гоё тайлбартай гоё тэрэг гоё. Яасан гэлээ? Бид нэг гац юм чамд ингэж чи мэдэхгүй байхгүй яг болно. Юу юм? Чи simple гэдэг аппликейшн мэдэхгүй юу? Мэдэхгүй. За. За одоо баажи тайлбарлаж байгаа. Яг та бүдний хэлж өгнө одоо. За ямар муухай утастай юм бэ? Яг зөв юм. Утас яг. Дэлгэс мэлгэс нь хаагцсан шүү дээ. Болно шүү дээ. Та нар одоо энэ нэнийг одоо ийм байлгах гэж яах гэдэг юм. Ингэж байгаа. Одоо нэг гадуур ингэж нөө нэвтрүүлэг 47 дугаар дугаар үү хэд дугаар үү 67 а 67 үү тэгэхэд дараа нэг нь ингэж яагаад одоо ийм боош вэ симпл гэдэг аппликейшн шүү дээ алдраа чи ингэж суулгаад чиний гарын хийгээр чиний бүх мэдээллийг авлоод авчин заяа тэгээ олж авангуудаа чи ер нь мөнгө зээлж чадах гаруй мөнгө зээлж чадахгүй гаруй гэдэг чинь шууд тооцоолоод пүүх за хэрвээ цаманд мөнгө гарахгүй одоо чинь бажэт бол 0 төгрөг байхгүй тэгээ эргэж төлдөг навшнуудад бол мөнгө авахгүй хойгаа дээр нь шүү дээ шууд хасахгүй чи заяа гур өртөө гаргаж чам шууд ингээд. Тэгэхээр нөгөө нэг зээлээ ингэж тооцоолоод зээлийн л аппликейшн аахгүй симплгээд энгийнээр хэрэгжээ хамгийн энгийн. Аа хэрэглэх шаардлагагүй байгаад байгаа хөөхтэй ойрд нөгөө. Тэгээ чи харин ч бүр шаардлагатай байна амар хэцүү байна нэрээ амар. Нэрээ тэгвэл симплийг татаад тэгэл бүх юм асуулгуй заяа. Тийм. Гэтэ жоо бид нөгөө Jerry Tamтай юм уу мессеж жоохон мөнгө хэд төгрөг илүүдэт байна уу ягаад. Үгүй ээ тэр чинь одоо бараг 2 жилийн өмнөх штэ. Одоо бүгд 2 жил амьдчих юм байна. Амьдчих юм аа. Ингээ 2 жил амьдрийчтэй юу ярьж байгаа. Аа ямар утаа юм. Тэгвэл цум шээ, цум өссөн байна уу? Үс тэр за тэрнээс эхлэе. Jerry Alter гэдэг санаа хэнийх юм? Jerry Alter гэдэг одоо тэр sitcom-ын санаа нь бол одоо ерөөсөө маа жавхаа. Бит хоёр жавхаа гэдэг бас нэг найруулагч маа найз үү. Тэр бит хоёрын санаа л да. Тэгээ ер нь та Монголд одоо тиймэрхүү sitcom-ууд ер нь цуглуулж ер нь байхгүй байсан яг тэр үед. Тэр чинь одоо бараг 3-4 жилийн өмнөх sitcom л да. Одоо бараг 3-4 жил болж шин. Тэгэл яг хаа залуу гэр бүлүүдэд зориулсан, залуу хосуудад зориулсан тиймэрхүү sitcom хий яад юм үзээд алдъя гэх тэгэл хийсэн. Өтөж гоё тэгэл үзэх цааш олцсон баха тий. Үзээд алдъя ч цааш олцсон баха тий. Харин тийм. Тэгээ одоо яг хаа нэг 5 саяар хийгээ 500 саяг олно гэдэг бол амар ч тийм үү. Үгүй 500 саяг олоогүй яаж яах. Ер нь бол их нэ 490 гинэ. Яг үндэлэхэд хүмүүс тэгэл амар их мөнгө олж байгаа гэдэг яг үндэлэхэд бол юу ч олоогүй дээ. Яг ажилласан одоо юу гэдэг багта одоо цалингийн тавиал тэгэл нэг өөртөө нэг 2 гоо нөгөө яриас олчих. Оо яг тэгэл алтан дундж өрөө тэгээд Гүй олсон бол олсон штэ олсон бол олсон яри ари өөр юм ярьсан байхгүй маш аваад унлаа юу ялаа гэдэг Гүй тий чи өөрийнх нь лизинг юм ашиг яж ах Jerry хөөе өөрөө бас тэрийгэ толгойлж байгаа юм биш хамт явж байгаа юм биш биш манай компани манай машиныг худалдаж авахгүй мөнгө болчиход баа машины худалдаж алдарч ярид худалдаад авчихгүй мө гэхлээр нөгөө компани гурав нь өөртөө за тэгвэл гурал бүлгийн хурал хий гэжсэн нөгөө компанид ямар ч мөнгө багтлаа тэгэхлээр Jerry бид нэ чадахгүй байна гурал чадахгүй байна одоо хүрэлтийг баа Jerry маань тэр машинтайгаа л явж байгаа шүү дээ 3 жил болж байна одоо нөгөө аква гэхтээ юм сурч байна уурлийнх нь нөгөө хамтынхаа ингэдэг багхгүй тоглолт нь шүү дээ за яасан тоглолт хоёс амир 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 хэлсэн Нэг Америк гэдэг үг чинь хамт дуустаас гаралтай үг юм шиг байна шүү дээ. Тэгээд уурлихнаас гаралтай үг чинь Америк гэдэг чинь. Амира. Амираа л. Ерөөсөө юм аа нуувал ерөөсөө. Кино тэгээд тэгэж нуухгүй бол бас болохгүй юм шүү. Аа тий. Бас татвар юм байцаа гэсэн чинь. Мэдхгүй яа тийм баа.
Яг үндэ бол та нар бас амьэр гэдэг үү? Ууг нь алтраа бидний үеийнхэн ч яарэ өөр л ахстаа ууг нь олвол олсан л. Баажигийн үеийнхэн бол яг тэр яриагаар дуусах байхгүй. Баажигийн үеэр. Манайх бол баг хасахтай шахуу. Одоо үнэхээр гэж. Одоо үнэхээр. Танай үеийн арай өөр уха. Манай үе хасахтай болоод гараад. Гүүгүү. Манай үеийнхэн бол яг адилхан штэ хаа. Яг адилхан штэ. Ер нь бол өөр л ахстаа. Нэг юунууд нь нэмэгдсэн бохгүй одоо зардал. Зардал нэмэгдсэн. Бензин тос одоо юу гэдэг нь тэгэл. Манай хин за манай алтраг манай алтраг чин А суусын тана ангийнхан ч удаа хин юм бэ лээ. Одоо манай анги ч таа уулстай айн байж байгаа санахгүй л хаал та. Би яг 2 дугаар курс. Тий, ирээд буцаа. Нөгөө бэйлэнүүд. Кемка ирээд буцаа хайр бишээ. Нөгөө нь юу байгаа вэ? Гэрэлт хорвоод байгаа шүү дээ. Тий, алтраа. Тэрэндээ чи яг гэрэлт хорвоод төр чинь яг тоглолжсэн байхгүй байж ах юм. Яг тэр үчил Люминогийнхын клипинг гээд тэгсэн чи яна яг гоё юм би тэр үчил идэх чи гэдэг аймар л. Одоо цаагаа. Одоо алдраа өөрөө зэрэгцээж. Би нүг яг одоо яг юм байгаа тоххой. Яг юм байгаа. Аль доор арай доо. Одоо та нэг жоохон ингээд байгаа чи зүйл ингээд байгаа. Сагай. Тэр үчи яг ингээд 10 жилээс яг ингээд 10 жилдээ яг нөгөө Люминог сонсож байсан ба ба ба. А чи 10 жилдээ сонсож байсан юм уу? Чи хэсэг дөрөлт одоо. Тэрнээс хойш болсон юм уу? Тэгэд үгүй эгөө. Тэгэд суйс доорох лэр чи тэр чинь бас Люминог чинь яг ирээд буцаа хайрмаар гэж өөр бүр ёо зүгээр лемо дунууд амар их өссөн ш. Чи зөхир ямар дг. Чам фриндер өдгөөд авчдаг ш. Чи ямар дрэт гэсэн. Амар ямар дг. Экос эрүүл амьдралын ус. Чамаа нөгөө юу ярд юм бэлээ дээ. Фантастик нас ч би асууж ирсэн л. Алтраа уулс. Чи хүүхний эвлэг байсан шүү дээ. Маах хийжилж гин оо. А за. Энэ дүн чирэг бүд угсаа дотн би танартай. Тэгээд энэс эхлэе гэж бодож байна яа. Нөгөө бүр 16 оноос өмнөх мэрсэн баг шүү дээ хэрэгтэй. Тийм зүгээр зүгээр. Нөгөө 3 4 юм уу тэр явчих. Тэгээд бум таа мум таа гэж алдаг байсан. Оо тэгин тэгин. Бум тавны хахад нэрээ алдаг байсан байлгүй даа. Бужигнуул чи темка энэ хоёр. Гэхдээ бужигнуул нь ч гэж юу ах вэ? Тэр чинь бас яг бум тавн гэдэг чинь яг одоо юу гэдэг нь 2006 оны үе гэсэн үг шүү дээ. Ер нь бол бум тавн 2005 одоо ингээм хүмүүс бодох юм бол амар дээр үе юм шиг санагдах бах те. Тэгэл яг л өсвөр насны өсвөр насны гэдэг. Усуусны гинүү хонгор залуугийн үгүй бандин тэ байж та гинүү хоцволч 21 нас юм биш те тийш те 21 нас ч юмстэ эд гоё эс хоч ихэн баава шаватай нас үстэ те үгүй яг хөт байж те үгүй эрх үе юм чинь ямар баава шава байхгүй юм тэгээд тийг нөгөө октодын ирлэг мэрлэг гэдэг яг тийг үг ханаас гарчихсан үгүй тэр тэгэж бол дарааг уха Аавных охтуудын ирлэг мэрлэг бол гэж хэлээг бах та болтлаа. Одоо юу тийм нүүн я саяж ин гэдэг ч юм уу эсвэл одоо нүүн. Гөөгөө яг манай гөөгөө тэгээг нөгөө яг шага барса хоёр л шүү дээ гэж лээ. Аа. Тэ зүгээр дорсоор ятхгүй. Тэгтээ юу юм бэ? Хараа ингэдэг юм альтраа. Одоо ингээд фантастикаас орж байгаа 3 дахь зочин жаах байхгүй юм. Аа. Шага орсон юм ба штэ. Шага орсон. Барса орсон юм ба штэ. Орсон байхгүй. За. Тэр хоёр ороод ерөөсөө юу гэхээр нэг л юм байсан. Ерөөсөө продакшныхан дээр хэр алтаагааг. Тэ. За. Остоо нэг нэг юм болоо. Энд чинь бас алтаахгүй. Алдахгүй л даа. Тэгээ таад одоо хорд яа гэв би нэг энэ тийм дэ ч муулахгүй шүү гэж аман тохироо. Үгүй шүү дээ юу гэж тийм байж дээ. Угаас л сайхан одоо шууд муулаад явчих юм уу? Юу муулах юм байхгүй юм чи? Муулах юм байхгүй шүү дээ. Наадах ч юм бол ахнаа мэднэ. Би олон жил найзсаар ингэдэй. Би өөнийхөө ингэ бүлдэндэг нэ гэдэг юм байдаг. Аа за. Би зөв төмсгийг батчихдаг. Ямар ч найраг болчихдог байхгүй. Яг тийм нэг бие шудраг гэдэг тийм нэг бум таун онд одоо тайт чинь яг ингээд ийм нэг 21 22-ын гоё яг яг хамт ингээд бүх шоуч бүх юм ингээд мэдчихдэг байхгүй яруу бид тэгэд ярьж болохгүй шүү дээ ярих юм бол энэ нэг ярь чинь тэнд иргээр чинь хань ингээд байхгүй одоо энэ ингээд 10 хэдэн жил найзлаа гэхэд ингээд би биэндээ хэр алдахгүй найзддаг хаад байдаггүй байхгүй одоо манай идрэ маань байна тэн хуя маань байна ингээд бажи маань байна бид яг ингээд урт хугацаанд найзлаа би би нэг яг ингээд бүлдэндэг нэг юм ярих юм бол тэгээд уруулах гэдэг яг энэ бүлдэндэг нэг энийг ярихад энд нь даг нэггүй явж л байхгүй юм бодгоо байхгүй тэг ойлгоод байгаа гэхдээ чи бас Тэнэс бол хэдүүлээ яг ижилхэн туулаад өнгөрсөн амьдрал байхгүй. Өө яг та нарын туусан амьдралыг л туусан. Аа. Энэ яг тийм юм. Энэ зүгээр нэр яг адилхан уу? Яг гарсан уу? Одоо юу гэдэг юм? Тогол тараа та яадаг вэ? Тэгдэг вэ? Яа тийм вэ? Араа юм чи?
Эсвэл яадаг вэ? Найзуудтайгаа нийлээд яадаг вэ? Тэгдэг байсан. Оо тийм яа тийм л болохгүй юу. Тийм ер нь бол бүгдээрээ бид нар тэгдэг байсан шүү манайхаа. Тэгээд тэрийг бид юм. Гэтэ чамаг арай л илүү гэдсэн. Гэтэ мань гэртээ гэртээ хичээл хийдэг байсан шүү. Тэг чим. Оо хичээл хийх нь бүгд хийн. Хичээл хийдэг хүн байдгүй байсан ял та. Тийм. Угаасаа бүгдээрээ чи хүртэл хийнэ. Хийн хийн. Би битэд хуйгаа хийж ачаа. Бид хуйгаа хичээл хийдэг хитэж дэггүй. Хийгээг баг хоо. Хийг баг хийгээг. Энэ юу нарам. Багш магш. Наача багш магштай байшин байшин барьж өгөөд айгуул төгссөн баг хоо. Энэ хүн 10 жилийн төгссөн. Гэж яа. Хурас наацхгүй даа. Энэ 10 жил төгссөн юм уу? Юу шинэ гайхаад. Гомдчихлоо шүү. Биш гайхаад байгаа юм шүү. 10 жил гэж байдгийг үү? Цэцэдгээд явж төгссөн гэж тэр юм мэддэг байгаа. Цэцэд нийслэлийн За. Одоо манай фантастикийн маань сүүлийн үед нөгөө Facebook дээр сайн нэг кастинг зарлаадсан тий. Дүр шалгаруулах. Тэр ажил маань ер нь хэр явагдаж байна? Тэр ажил маань явагдаад ер нь дууссан байна. Ажилхан хүмүүс олцсон юм. Оо ер нь бол ажилхан хүмүүс бүгдийг нь олцсон байгаа. А гэхдээ бас нөгөө нэг киноны арын алд мал гэдэг одоо энэ кино бас нэлээд том нөгөө нэг шалгуулалттай одоо кино болох гэж байгаа бүтээх гэж байгаа. Одоо хүмүүс баг бүгд төр мэдсэн бохоо фантастикийн түүхэн кинонд орох гэж байгаа гэдэг нь. Сериал үстэг тий. Тий, сериал тий. Тэгээд тэрэндээ зориулаад одоо бүр жижиг одоо бүх юм дээр л одоо ерөөсөө ажилчин алба одоо юу гэдгийг хүмүүсийг ингээл тавих болж байгаа болохоор шалгуулт нь бол цаагуур бол явагдчихлаа одоо жишээлбэл одоо дөрүүдийн сонгон шалгуулт одоо ингээд болоод ихэл дууссан бол дараачийн арын албаныхан тий одоо юу гэдгийг сантехникч гэдэг ч юм захил гаанчин гэдэг ч юм эсвэл одоо ингээл одоо өөр ямар юу вэ тий бүх юм дээр ингээл салбар салбарын юмнуудыг л авч байгаа Би ихдээ барсад хэлсэн мэт шиг хамаагад. Ахтарын хааны дүргэд. Тэд нар юу гэж хариулсан? Тэд нар юу гэж хариулсан? Хаан бол танд хуцтнаа л гэж. Гэтэ над чигээ юм гоо ингэ хамглаа шиг ингэ нэг хөөх ингээд. Та юу ч гэсэн сахлаа ургуулад үзэх үү? Салгуу хаан байдгүй юм. Нөө зүгээр яг юм хаан байж болохгүй. Би танд бас нөгөө юу өгөөд нь штэ одоо. Тэ одоо бас намайг өгөөд нь штэ тэ. Магадгүй та сахлаа ургуулсан шал өөр хараад байгаа юм дээ. Тэ сахлаа чи дайрч чуулдаг юм уу? Дими дими. Нөгөө яг хамаагүй штэ. Биш. Үнсэр ургуулад ургуулад нэг хитэн сахлаа. Энд дээр дэмжилтэй минийгаа бас гоё ингээд дэмжээ яах юм бэ? Сахал наач чуулдаг юм уу? Сахал наач чуулдаг юм уу? Үгүй яг таны яг одоо яг одоо яг ямар томоор нэгүүлээд байна нэгэ. Яа одоо ингэ би ус гай гоё ингэж болоо. За яг ийм одоо юун дээр одоо ингэ бас ингэж яваад байгаа ингэ айгу тумаа гэдэг. Үгүй ээ. Одоо та бит хоёрын холбоо нь шүү дээ ийм бүүргийн царид болохоор ингэ юм наалтхлаар инээж минийхлэр эсвэл ярьж морихлаар нөгөө нэг сахлын цав маав салждаг гэхгүй юу? А нөгөө нэг турхан хүмүүс болохоор наахлаар тэр нөгөө нэг өрчлөө мөрчлээд байгаа одоо энэ минтэйгаа та бид хоч нөгөө хүүхч царайтай. Та бид хоёрын юм бүх юм хүүхч. Юу юм ингэ амдрал ингээд яг адилхан шугамар болж байгаа зүгээр нөгөө нэг би жүжигчин та нөгөө дуучин гэдгээр явж байгаа болохоор таны энэ дэр ингээд сахал байхгүй наалтахгүй наалтахгүй тэгэхээр өөрөөрөө л ургуулад үзэх нөгөө ахаа нөгөө томцолгоны л гай гэсэн үг үгүй эгүй томцол би ч адилхан бүрэн хөдөлгөөн байгаа үстэй гэхдээ миний надад сахал ургуулсан чи яаж вэ гэхдээ бүр хэл юм л та харин бүр чимэрдээ жоох угаасаа бүр үгүй дээ бүр үгүй алга болгож уулаа энэ хатрыг алга болгож байхгүй сагнагаа гурвч болчих гэж байхгүй шүү дээ бүр үгүй л байна бүр үгүй л тэгэхээр та энэ хитэн сар ургаж ийм болчих юм чинь би сая тайр улцсан шүү дээ ер нь миний нэлийн юм дээр багсах юм шүү тий эн чинь нөгөө нэг юу яаж байгаа л да нөгөө нэг манай мекапынхантай Одоо нүний дүр дээр хийх ажиллагаа гэдэг одоо нэг бол ургуулж үзүүлээл аа тийм голоо байгаад болохгүй буцаагаад одоо юу гэдэг нь сахарл ингээд залхам малгам гэдэг ч юм ингээд янз янзын зүг үзэж ин л да хажуугаар нь бас нүний дүрийнхэн судалгаагаар бас өөрөө ч ихсэн бас ингээд үзэж чи урд нэг тийм ургуулж ирсэн юм яг ургуулж ирсэн шүү дээ минь ч нүг зүрхний хилэн дээр минийх ч юм оо зүрхний хилэнсээс алтар зүрхний хилэн дээр 20 ил турсанс тээ тий чанга байсан биз чанга байсан шүү дээ хэр хуцан дээр ил турсан Тэр бол бид нар чинь яг Малтад байхад би яг 7 сараас за 8 сараас эхлээд 10 сар хүртэл 2 сарын хугацаанд нэг 20 л авсан. Тэр тэгтээ амар хасан. Тэгжиж нэг яг өөрийнхөө би физиологиг за алдар гэдэг хүний би яг иймэрхүү юм байна. Ингүүл яг турдсан байна гэдгийг яг мэдэж авсан. Юу ихлээр тэр чинь өдөрт зүгээр нэг шүлтөө дахааны махта за будаа хийдлээс ингээ болчихж байгаа. А тэгүн готлоо өдөрт нэг цаг 30 минут бол зогцдог гүн. Тэгэл ихний хэдэн өдөр чинь ерөөсө яг үндэлэхэд нөгөө нэг цагаан мах иргэл гэхдээ нөгөө нэг
цус нь гардаг яг гарч байгаа юм чи. Тэгэл нэг цус гараад ингээл тэгүн гулзааны хоёр хоног яг зүгээр яг нэх гадуур дотор явахгүйгээр яг ингээл хөвтөл ингээл нэг хөвтөхийн байж хахаа л тэгэл дахиад босоод яг ингээл гүгүүл юм бол. Ер нь бол амар хүндрэлтэй байсан л да. Юус. За тэгвэл за тэр бол хэцүү юм байна. Тэгвэл 20 жил ч бас чанга шүү. Өө чанга ч. Тэгээд л чинь хамаг бол нөө их тооноос биш бас нэг их тоо биш. Чи хэдэс буу? 98-аас 78 болсон бүсэн байхгүй. Тэгээд анх буян тухай тэр манай дүү нэр мөнөр одоо найз төхөд маань ингээд бид хэдийг цот тосож авах чинь намайг танихгүй гэж бохгүй. Бүүр нэг тэгээд нөө дэрэс нөө сахал ургацсан. Тэгээд нэг юм жижигхэн нэг өвгөн шиг юм. Чи 78 дээр байгаад гэж болдох юм уу тэгээд? Оо би чинь 2 жил жингээ барьсан шүү дээ. Одоо юу вэ? Одоо би эрэгтэй болсон байна. Хитүү. Тэгтээ би 100-аас 90 болсон шүү дээ. Сая шинэ жилээр би 102 хүрээд. Сая яг нөгөө карантин барьд нас чинь 102 хүрсэн гэж шин ялтаас бас 40 хилийн. Тийм үү? Би 2001 онд би 100 хилийн босоод авч ялаа шүү дээ. 1 ондоо 2002 онд юм байна. Би сая л энэ карантинаар л яг 1 цент төр хүрсэн. Тэгэл за ястай аамир юм байна гэл. Тэгэл яг а хавраас эхлэл юусэн манах ч нөгөө нэг шинэ ярмаг харуулдаг. Тэгээ цаашаа нөгөө нэг шинэ нөгөө нэг Чингис хаан аэропорт нэгдэг үсэн. Тэгэл тийшээ га нөгөө нэг зам нэгдэг нөгөө зам дээр чинь нөгөө хурдны зам дээр чинь тийшээ гүүгээл тэгэл тгсэн чинь 11 2 хэл асцсан байхгүй. Одоо тэгээ нэг 89 90 хэлээ. Чанга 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 чанга. Үгүй одоо энэ тэн нөгөө шинэ жилийн зураг мургийг харах юм бол бүр ингээд бандаацсан юм ингээд бүр байгаар гайхаж тийм хоёга тээ тэртик 88 оноос хойш 100 үлдээ бодог. Яаж яаж болж байгаа. Гэхдээ яг хоо яс жижиг нь жижигтэй эсвэл яс томтой тэгээд дээрээс нь таргалчлаар бас. Би бол яс томтой би 70 кг байхдаа бүр ингээд ямааны горов шиг юм байсан байхгүй. 70 кг гэдэг чинь хүмүүсийн хувьд ямар ч юм блэ те. Тэр нь л яс томтой. Юу ч бокс мокс бүхэн хүчин 48 50 байс гэх юм үстэ тий. Тийм шүү дээ. Тэгэхээр тим жидэг уусаас байгаа л байх тий. Тийм. Бага бага. Тэг би одоо бол яг буцаад нэг 70 би нэг 75 л хүрч байна. За бас хэцүү юм байна. За болоо. За энэ 70 малт гэдэг чинь одоо ихтэй яг болоо хэцүү. Та хэцдэг ба. 92. 92 оо. Та тэгтэнд бас нэлийн бас турсан шүү дээ. Турхгүй гоо. За ер нь би нэг хэсэг нэг одоо бичээд тэгээ буцаад яах вэ? Бид корона яраарэ. Би ихтэй хэзээ ч 100 бол хүрээгүй шүү. За. Бид корона. Би 100 ихтэй яг хүн нэг газ амдирж байгаа дэр 100 хүрэх юу юм. Өөрөд үзэх юм бол. Өөрөд үзэх хэрэгтэй. Би 100 ихтэй ахгүй. Хүн ганц амдирж алдраа нэг үгээр хэлэх дуртай. Хүн ганц амдирж байгаа тэгээ. Оо хэлэх дуртай. Ер нь бол үгүй хэлэх ч ээжтэй зүгээр дотроо бодсон. Зүгээр нэг амдирж ин да энэ ч. За чи яг наад бодлороо хідэн хаалга ингэж яасан. Тэгэхээр ямар нугаа нэг юм дээр ус ганц л амдрах юм чингээл зориглоод авчихсан. Хаалгач биш дээ. Зүгээр ингээд биш. Наа чи буудлын хаалга яриаг шүү. Буудлын хаалга ойлгохгүй. За за ямар хамаатай ингээд авчихсан. Тэр буудлын хаалга чи хэдэж тоож чадахгүй шүү. Тийм ээ. Ээ гээ гээ. Тэр ууса мангар их буудлын хаалга байгаа юм. Тэр яриад. Тийм шүү дээ. Өөр юм. Таних мөр яг байна миний амдрал та. Ой, ири дол. Оогүй го би танай чинь дүү юм чи би 2003 оноос хойш. Чи 2000 дөнгөж гараад. Үгүй го го. Яг чи. Би хамгийн ахдаг 2003 оноос гэж. Тэр 90 гэдэг нэ. Би чамаг ууса сонсож байсан. Яг 18 нас хүрсэн төрсөн өдрөөрөө ингэж хэсэг. За яач те. Нэр. Үнэ утлаа юм уу? Утлаатлаа. А? Мэдгүй. Аа мэдгүй. 98 оноосоо 98 гэдэг чи бигээ 18 л хгүй. Тийм таалд тгсэн биш. Би чинь тэгэж юу дөнгөж. За би асуултанд хариулт авъя. Нэг алива өмрөөч нөө хүн ороход ганц л амьдрах юм чинь ингээд зарим зүйлийг зоригтой шийдэл гаргана тий. Ер нь нөгөө наад үзэлч нэг бас нэг тийм шүү дээ. Алива зүйл ингээд нөгөө гараа игээд авхаас буцахаар гүд зан гэдэг шүү дээ. Тэр зангараа ер нь бүх юм ханддаггүй яа. Тэгээд тэр зөвхөн буудлын хаалт татахыг би яриаггүй шүү. Бажил буудлын руу явах болчихлоо. Би зүгээр л байж ах муха болчихлоо шүү. Энэ бол амьдралын амар гой юм шүү дээ. Аа за. За. Гой гой энэ засаа. Баа би ч бас байж ах. Гой юм уу таа чи? Ийм муха юм уу? Тэр яг бай. За. Амжаа. Хойгоо огшаа. Өсөөд ээ. Өсөөд ээ. Хойгоо огшаа. Хол хэдийа. Thank you.
бол хэд хэд удаа татсан. Яг өөрийгөө зоригжуулаад бол бас. Одоо жишээлбэл хамгийн наатлын жишээ гэхэд одоо Mask Production-д одоо бараг 10 жил хамт ингэж одоо ах нартайгаа бол найз нөхөдтэйгээ тий дүү нартайгаа ингээ зүтгэж хагаад тэгүн гутлаа за одоо яг өөрийнхөө одоо яг сонирхолтой тий найз нөхдтэйгээ нийлдэг энэ мэрэгчлэрээ явчихсан ингээ хагаад ингээд явъя гэдэг тим шийдвэрийг бол гаргаж байгаа. Тэгээ фантастик продакшнтайгаа ингээ нийс үе бол байна. Эсвэл бол одоо юу гэдэг бараг соёл урлагийн сургуульд орхосо өмнө яг л хаалга татал орсон шүү дээ. Юу нь бол мөш тэнцсэн байсан. Жишээлбэл олон улсын харилцаанд тэнцсэн байсан. Гэхдээ соёл урлагийн сургуулийн жижигчний анги надад илүү их сонирхолтой байсан. Энэ бол өөр өөр зоригжуулаад тэгэл за үтгийгэл тэгээ хүн нүг яг тэгүн гут яг хүн тэгж болд юм байна. Одоо ч гэсэн надад ингэж хүн яг өөрийнх нь таалагдсан өөрөө яг өвчлж байгаа эсвэл одоо яг өөрөө яг ингэ таалагдсан ингэж хайртай тим мэрэгжилтэл явах юм бол илүү их тим амттай байд юм байна л да. Тэгэхгүй тэгэл тэгэхгүй тий. Чихт яг нэрнгээсээ бааж ах шиг том болоод бааж ах шиг бол гэж боддог юм тий. Нүгүү сасаа ярицч би юу таньшиг танихаа л яваад байгаа гэсэн. Нүгүү хоёр та бит хоёрын нөгөө нэг би ч бас юу нэг олон сарцад байсан шүү дээ. Оо тийм үү? Тийм сурсан шүү дээ. Оо тийм. Францад нэгээс аахгүй. Тэгээд би одоо бодоод байгаа байхгүй. Мойси олон улсын харилцаа гэж ямар дампуу сургууль байсан юм. Ийм хүн бэлтгэх юм. Ямар ч харилцаагүй, дүрмгүй, тийм харилцааны ямар ч бүр тэрнээс бодохгүй, бүтэхгүй гар орох гэж ирсэн байх. Заяа. Оо би хэрвээ орсон бол нэр үнэхээр орсон бол би одоо Монголд байхгүй би дипломат болсон одоо. За. Вьетнам руу гэж маач гинэ. Вьетнам. Өөрөөр хэлбэл яг Орос руу явах гэсэн. Орос уу? Орос. Өч түрүүнхдээ энэ хаалт татхыг муухай. Би ялч юм болохоор нөгөө асуулт асуухтаа өөр юм бодчихсон байхгүй. Юу болов? Ирүүлж ийх хаалга. Чи өөрөө яг нөгөө өөрөө байнг ордог нөгөө хуйга за хуйга ч. Чи бид төр за чи битийн юм заваар болоод амьдралын хаалга татчих юм. Одоо нэг Монсын гадаад харилцаа дипломатч болох гээд нэг одоо юу авцсан байгаа юм те сууйс дорно гэдэг чи амар том шийдвэр байгаа байхгүй гэр бүлийнхэн тэрэн дээр одоо жишээ нь татгалзах ч юм уу зөвлөх ч юм уу ямар ч дургүй цаг юм уу мөн сүнс ялгаагүй гээд тэгээд оо манай ээж аав хоёр болох төр яг нэг хөөрөл шид гэсэн тийм юм гэсэн яг өөрөө шид энэ бол одоо юу гэдэг чиний амьдрал чи өөрөө шид дотроо яг хаа ажил гэсэн бах л да гэтээ энэ хүүхдийн шийдвэр энэ хүүхд өөрөө шидэх ёстой гэдэг л тэр шийдвэр л байсан. Юу нэг намайг чинь ингэсэн шүү дээ. Би чинь бүр соёст орхосоо соёст тэгээ тэнцснийхаа дараа маа аав чинь тэгсэн бохоггүй. За чи энэ жил одоо ингэж нөгөө нэг найрамд цуслан мослон ингэж явж солиорохгүйгээр чи юу яа? Ажил хийж үз. Тэгээ би төмөр замын яг төмөр зам дээр вокзал дээр би тээшэнд 2 сар ажилласан шүү дээ. Тийм үү? Тий яг нөгөө нэг 99 нөгөө богоон ачаал нөгөө нэг ачаа тэмвэрэн шүү дээ. Тэгээ ачаа юу бүр тэр контейнер ачаа хурж ирэн гутал чинь би чинь яг тэрийг ингэж анх яг дагалдсан болоод тэгэл тэрийг нэг хүнтэй болгож байгаа л дараа нь болохоор бүр ганцаараа нэг бохон өдөрт нэг ганцаараа өдөрт нэг бохон буулгадаг болсон заяа. Тэгүн гол тэр үе чинь нөгөө нэг тэрэгчд хурж ирнэ. Тэрэгчд хурж ирэн гоот ачаанаас та тэдэг гаргаад өч чам тэдний номертой тийм ачаанууд нөгөөл тэгүн гол аа байна гэл тэгүн гол би чи тэрийг мэдхгүй байна гэл тэгүн гол ахдаг гэх тэрийг гаргаад өч гэл баахан ачаанууд тэр чи контейнер дүүрэн ачаагаа шүү. Тэрний дундаас ингээл гаргаж ирээл маа ингээл гаргаад өгөөл нөгөө тэрэгч нь очиод хурж ирэхдээ маа мэд гэл хитэн цазаат болчихж байгаа. Дэвэн бодолч вау аа цаагаар бас нөгөө нэг тэр нөгөө нэг ачаага өдрөр авилт орсон байгаа байхгүй би тий эрт орсон үерт орсон тэр найрамдын тэр аймаг шоу нөгөө за юу вэ тэгэд тэгэж нэг ажилт үежсэн тэгэхэд ер нь бол яг өөрийнхөө хүч хөдөлмөрөөр байсан тэгэд нэг яг ингээл цалин буугаал ингээд яг за энэ мөнгөөр би цуслан явж амарх уу эсвэл одоо 9 сарын 1-нд хувцас авч өмсөх үү гэдэг дээр яг тулж байгаа юм чинь. Тэгээд тийм бол яг өөрийнхөө хүслээр анх удаа өөрийнхөө хүслээр яг өөртөө таарсан гэдэг ч юм уу өөртөө хэрэгцээтэй юм аав гэх юм бол за 7 хоног те цуслан дээр очиж амарч ингэжсэнээс өөртөө нэг хувцас аваад өмсчих гээд тэгээд хувцас бол тэгээд яг анх тэгэл өөрийн яг бааж яах шиг юм. Яа! Хоёлоо бол гоё юм. Хойлоо яг ижих юм байна. Манай ээж наавал нэг хүн ажил хийж мөнгө олох ямар хэцүү мэдэр гэж ажил хийлгэлдэг ус. Тэргээр тэгээ өөрийнхөө сурвалтын утас юм. Миний найз ч юм бол тэр үед найрамдал дээр амраад охин мохон эргүүлээд энэ ч тэгжсэн шүү дээ. Үгүй үгүй би тэгж байгаагүй. Уу харин тэгж байгаагүй яриад байна. Би тэгж байгаа үгүй юм уу? Би найрамдалд бол яг нин үгүй л нэг ч удаа амарч үзээгүй. За тэгвэл нарлаг. Нарлаг тийш би
юунд хандгатай нүүний юу штэ? Өө. Янзаг штэ. Янзагт нэг үгүй цаашаага. Биш янзаг биш. Цаашдгаан бүтэн цэрийн амлалт болоо явчих. Биш. Яг л нүүний янзгаас янзаг туслаас баруун тиш иргэд нүүний юу ахгүй төмөр замын нүүний юуны сургалт өө юу чинь юу лээ? Зааныг амлалт цаа. За нэг амлалт туслан штэ. Бүгд мэдэн штэ төмөр замын. За төмөр замын туслан за. Бүх хүүхдүүд очдөг байсан. За тэнд л амарч ийсэн. Тэгээ ундраа туслан. А ундраа юм. А за за. Ундраа туслан дээ. Ундраа жавхлан монгол гэж зөндөл өгдөг юм шүү дээ тий. Чи хүн бас амарч ийсэн биш. Ахуй амарлаа шүү дээ. Амар. Чи тэгээ яг цүмэр гоё юм. Ер нь пенери туслан гэж гоё юм. Ер нь пенери туслан гоё тий. Гоё шүү дээ. Туслан гоё тий. Туслан гоё. Сайн. А за за нэг явцсан гэсэн тий. Явж үзээгүй гэчихэд яаж мэдээд байна гэж хэлэх гэжсэн чи. Юу нэг л очив. Ундраа жавхлаг бүгд нэг. Би нэг л би найрамд тал руу бол нэг ч удаа очиж үзээгүй. А басна руу нь бол. Басна руу нь бол ерөөсө 30 40 50. Өгөө өгөө. 30 40 50. Чи ер нь чамд зурсангаас ер нь юу нь хамгийн их таалагддаг гэсэн пенер. Одоо хүмүүс ингэ дүүнэр ингэ аюу хүндэж байгаа чи пенер зүйл гоё. Ер нь пенер зүсэнд очиод хүн аюу их нэг юмшдаг. Маш гоё хүн зүйл сурдаг. Хамтын юм нэг гоо магийн тоо маш их хийж сурдаг тийм үстэй. Тий. А Дэр мэнд хийж байгаа. Яг одоо нүг миний хувьд болохоор би чинь 98 онд яг Оросоос нүг нүүж ирсэн болохоор надад ерөөсөн ямар ч найс нөхөд байдгүйсэн хөөхгүй. Одоо ерөөсөн хуучин бол би яг манайх урцгаан дэдэг гэсэн. Тэгээд тэнчнээс 5 6 настай байхдаа бүр Орос руу яваад тэгээд тэнчээ бүр 11 жил юм уу? Тий. Тэгээд тэнчний 10 хэдэн жил болоод буцаа хөрж ирсэн чинь надад ямар ч найз нөхөд байхгүй бүр нөгөө нэг багын найз нөхөд байхгүй ганц нэг найз байсан тэр нь тэр маань бол хаан ч байгаа нь мэддэггүй ингээд хүүхч нөгөө нэг сэтгэлээр амар ундын билээ л дээ. Тэгээд ингэж явж явахдаа би яг 98 онд Монгин гэдэг сургуульд ороод тэгээд яг нэг найз нөхөдтэй болоод ингэж явах маа найз ангийнхан бол их гоё нийтчихсэн яг Орос нэг анги. Тэгээд яг ингэж явж явахад яг тэгэл нэх удаагүй юу гэсэн ингээд зум болсон. Тэгээд тэн гуулт яг нөгөө нэг ундаа цуслан муслан явж үзээ. Тэгээд нөгөө жоохон ичимхий гэдэг ч юм уу бид нөгөө монголоор ярахтай маш муу хэвсэн. Одоо ч гэсэн ер нь надад бол жоохон аялга маялга ч юм уу эсвэл ийм хүмүүс бай. Тийм ээ чамаа багада 10 үед болсон гэдгсэн чинь бас ярах гэд ингээд ингээд одоо болцдог гэж байгаа байхгүй юу. Ингээд одоо нөгөө нэг төрөл нөгөө нэг одоо орс бодол ингээд орс үгнүүд ингээд орж ирдэг. Тэгүн гутла яг тэрийг ингээ боловсруулж яг монголоор ярьдаг гэдэг ч юм уу те үзэгчд бол тэрийг яг гадаад хэл мэддэг багасаа үрсэн хүмүүсд бол мэджил байгаа. Ер нь жоохон хэцүүд. Яг тэр үед яг ингээ цуслан дээр ингээ очисон чинь харин найз нөхөдтэй болоод ингээ тэгэхээр тэр надад намайг амар гоё нийгэмшүүлжсэн монгол найз нөхөдтэй болоод ингээ чад амьдрал амар гоё үү тэр үгүй хайд юм бэ. Гэхдээ үгүй хайдаг шүү. Би ингээ тэгээ гэж хэлдэг үгүй хайдаг. Тэр нь бол ажиллаж болж байна. Гэхдээ би ано алтрыг унган орс хэл дэмж зүгээр орс юм шиг орсоор ярьдаг юм байна гэдэг нэг маскиний номер тэр орсоор ярьдаг л юм. Тий. Тэр орсоор ярьдаг тий. Гур амар гоо яг орс юм ярьж байгаа юм шиг цэрхэн дуулахтай сонгоод их наа за орс хэл дэм байндаа гэж яг бодож ирсэн юм. Тэс бүр унган юм биш үү тий. Одоо ингээд соёлын төв өргөн дээр надад сонь тохиолдол хийсэн. Соёлын төв өргөн дээр би ингээд хувцас ингээд номер дээр гарчаад манай хэд тайзан дээр яг ингээл жижиглэл ингээл байж байгаа хөөхгүй солийн төвөргөний нэг том бичлүүлэн шүү дээ. Тин чинь ингээл хуцууцаа ингээл янзлаа гэжсэн чинь зүгээр ингээд хуцсан дээр нөгөө орс нөгөө нэг мэдээ үзэж байгаа хөөхгүй новост үзээд ингээл байжсэн чинь цаана юу болж байгаа үлэг ингээл сонсох гэсэн чинь бүр ингээд тайзан дээр ингээл бүр яг гадаадаар ярьж байгаа шүү дээ. Би нүрэ амар сэний бол гайхаа бүр юу лээ гэд ингэж шууд од мэдхгүй одоо миний тархинд дотор нэг юм одоо товчлоор өгд юм хайш орос хэл юм усгүй бол монгол хэл гэдэг чинь тэгэхэд ингээд цаана яг юу болж байгааг нь мэддэхгүй ингээд гадаадаар ярьж байгаа юм шиг сонсогдоод тэг наа нуусар орсоор ингээд шууд ингээд ойлгоод өгдөг шууд энийг унтрахаар тайз руу яана гарах цаг болсон юм ингээд гуугл ингээд очсон чинь яг намаа хүлээгээд ингээд зогссон байж байгаа ч тэг хөөд ингээл тэгэл зүуд гарч байгаа юм чинь. Орсууд орсол гэсэн орсуудаас нэг хол юм сурдаг л да хүмүүс одоо тийм аюусаахан хилэн сурсан байна. Шоу цингэний одоо тэр юм даалт маал дэлдэн зэм сурсан юм байгаа юу? А би шоу цингэг бол үнэхээр яг сурж амжаагүй. Яг дүнгийн нөгөө нэг яг өсвөрийн насан дээр яг ингээд яг гоё яг анхныхаа одоо юу гэдэг ингээд анхныхаа одоо юу гэдэг анхны фотко юу? Тийм. Анхны болцоо гээл те анхны хайр гээл те одоо яг тэр бүрийгээ яг ингээ үзэж байж хаад ингээ хурдсан юм те хурдсан.
Би тэг гайхаад тий. Хойгоо манай хойгоо нэг ч дорсоо өгөөч ягаад орсууч уу гэдэг юм. Тэг би хамгийн гоо би яг нөгөөний би ингэжсэн л даа нөгөө орсоос үржилтэд бас сэтгэл санаагаар амар унцсан байсан. Тэгээ орсод байхдаа би чинь яг 8-ийн А гэд байсан. Тэгээд буцаад шилжээд Монголд хүрээд ирсэн чинь бас дахиад 8-ийн А болсон бохгүй юу. Юу тэнд болохоор дөрөвдөөр ингээ алхасаа шууд 5 гэд орчдөө штэ 3-осоо шууд 5 гэд тэр үеч чинь тийм байсан. Тэгээд би сэтгэлээр амар унаад. Тэгээд би чинь үнэ орс найз нөхөддөөсөн бид нар чинь юу гэсэн хичээлтэй одоо энийг бас ярих нь зөв ч юм буруу ч юм мэдэхгүй гэдэг тийм яах вэ одоо та нэвтрүүлэг зориулаад угаасаа нэг юм яг тийм байсан орсууд чинь маа найзууд мэд чинь бид нар чинь зүгээр одоо юу гэдэг 10 жилдээ яг бид нар чинь зүгээр нэг юм пими бол угаал явчихдаг гэсэн бохгүй хэдүр ингээм хэдүр ингээм яриад одоо 7 дугаар ингээс үг байхгүй за иртгэлжээ за тийм иртгэл за гоо яах вэ тэгэл ууж муугаал гадуур ууж муугаал ингээл пи гэхдээ тэгж амар сохтч мохтоо уухгүй штэ тэр чинь ингээл пи аваад уугаал явж ирсэн тим бийсэн орс найзуудтайгаа ингээл мэдээж ойлгомжтой хүн мөнэс нууж муудаг юм гэхдээ бид нарыг нэг пимиг барай явж ахт бол нэг болик тий болик гэхгүй а тэгээд тэгсэн чинь яг тэр сэтгүүгээр Монгол төрж ирээд манай 10 дугаар бол би 70 би анх одоо яг мөнгөн гэдэг сургуульгаа явахдаа би нөгөө нэг яг тэр үе чинь яг хипхоп сонирхоод миний өмчтэн яг тэр үе чинь бас байхгүй Монгол байхгүй өмд өргөн өргөн тэгээд эн чинь юм хоёр талтай юм карматаа 98 он ч таага тав тэр их сайн мэдж байгаа 98 он яг дээрэмд үлхэр л өмд үү тий яг л дээрэмд үлхэ тэгээд би тэр хоёрдоо ингээ хоёр кас хийцэн зав энэ нэгэн барьд 70 гаар хичээл рүү явчихсан байхгүй тэгээд ингээл явчихсан байхгүй Сүүчиг нэг энэ чинь нэг удаа эргүүлийн ах уржсан амрын гэрэг бол тэхгүй үзсэн. Аа сайн байна аха гэлтэхгүй. Чи хааш явж байгаа юм гэхдээ аа би хичэл рүү гавж байна гэлтэхгүй үтхэн. Чи яах лэр чи олон нийтийн газар усах турх ундаа мундаа алин ааш өг чи гэд навдаж явахгүй гэсэн чи би бүртээ яагаа болдгүй болоо гэд. Оо тэрийг мэдэхгүй шүү дээ. Тэгээд яагаа болохгүй болоод чи хааш явж байгаа гинэ гэсэн хичэл рүү гэсэн чи танаа сургуулж байгаа нь ийшээ ингээд Би бас тэр үед бас яг мэдгүй шиг ингээд чигрээ явж хаад Монгенгээ сургууль байгаа энэ төр гэдэг гисэн чинь. Аа тийм үү. Чи чи 10 жилийнхэн үү гэдэг гисэн чи. Би чи тэр үед чи нөгөө бамбаасан том тарган бас нэлээд тарган байсан шүү дээ. Тэгээ бас намайг бас зүгээр оюутан л гэж бодсон юм шиг байна. Тэгээд гисэн чинь тийм аха би ингээд 10 жил Монгенгээ сургууль. Өө чи отом отом наатах болж юу. Наа чи ингэж болохгүй шүү. Заа юм аа юу гэл. За аха. Тэгээ цаашаа ингэж явж исэн чинь нөгөө хоёр кармалч нь ингэж эхэлж шүү дээ. Оо чи дааш зогсоо гэдэг чи. Яасаа хаа чи нааш тэ над өмдөө өгдөө гэдэг. Энэ хоёр ирсэн дахин хоёр гас авах бол. Чи дахиж ийн намайг бичих. Стаа байхгүй болгоно гэл. За заах. Одоо яваг. Тэгэл явж исэн шүү дээ. Тэгээ авсан тэр касыг нь ахвал ууцлах. Мэдгүй одоо яах юм бэ? За. Тэр юу нэг тийм өхөө байл байна аа. 7 дугаар ингэж гэсэн орс дууж болдгүй лээс юм хэлгээд хойлоо. А хойлоор бол болохгүй лээс. Гэтэ эдэр чинь чи юу хойлоор юусэн 6 дугаар ингэсэн зүйл хэлсэн юм шүү дээ. Бүр дэлхийн хойлоор бол мэдээж байна шүү дээ. Бүгд бүгд битгий бүр тэв аргасаа хойлоор зүчүүд яваад байсан шүү чи. Тэгэхээр 6 дугаар гэж хэлсэн гэдэг чинь па олон жилийн дүү. Даа чи баг юу вэ? Хэдэн жил болчихсон. Одоо чи пив гуул яхав чи. Би антра ингэсэн. Дээр нөгөө барсаа орохтой. Нөгөө нэг Тас нэг баянга ярихгүй юм. Тэгээ 2 хоноод явж агаад ингээд гоё явж агаад ирэхдээ уцаа хаяад, хүүрээ хаяад ингээд юм уу хаяад иржээ гэгээд хаана ямар баян? Яг аль үеийн баян? За мэдгүй ямар ч нэг удаагийн тохиолдол нь заа юм. За хиний баян? Барсагийн баян. Барсагийн өөрөөх нь. Барсаа тэг өөрөөх нь ингээд 2 удаа 2 хоног байхгүй байж агаад ингээд гэртээ ирэхгүй юу? Тэгээ нөгөө их нэр та адлуусан малуусан гээд яг тэр барсагийн уултын школ чамд юу ямар санагдах вэ? Уултын школо школ. Одоо 2 3 хоноор уудаг байхгүй. Школ гэдэг. 2 3 хоноор уудаг. Тэр нь энгийн зүйл үү? Сонин зүйл үү? Гэхдээ та нар бодож үзэлтэй. Ингээд найс нөхөдтэйгээ амар гоё ингээд баярлаа тий уулаа тий маргааш шалтгаж өгөх гэж байгаа шүү дээ юм биш үү? Дахиад уунус тий. Тэгээ дахин уунус тий. Уунус. Та уудаг үү тий? Би уудаг юм чи. Боёлээ шүү дээ. Наад амсдаг юм шүү дээ. Аа тий. Ваа тий. Чи тэрийг надад энэ заваа энэ хуйгаа энэ яа гэхгүй. Гүү тэгэл яах вэ? Тэр чинь эн чинь амьдрал амьдрал амар хэцүү байхгүй юу? Тийм шүү дээ.
шартан гэдэг чинь амар хэцүү юм бохгүй үнэн биз дээ үнэн биз дээ үнэн биз дээ уудаг үстэй уудаггүй шартах хэцүү хэцүү тийм маргааш нь яадаг бүтэн өдөр чигээр хэддэг үстэй тийм а тэгээ чивчжээснээс нэг заа нэг за боли за арха боли тийм нэг заа нэг пи уурч тийм пи уухлаар чинь амар гой болдог үстэй нэг цайга тавираа хүс гараад үнэн үнэн яг үндэлэхэд үнэн тэгээд тэр шарыг ингээд олон хоног тайлвал явах байх олон хоног тайлч бас тэрийг зогсоох тийм өөрийн гэсэн оо сэтгхүүтэй баймар гохгүй тий. Чи хамгийн дэдл хэд хоног вэ? Хамгийн дэдл нь би 3 хоносон. 3 уу? Тий. 3 хоногтой 2 өдөр нь шараа тайсан гэсэн үг мөн үү? 3 хоног жинггүй ууж байсан юм уу? Гэхдээ тэгэл хин чинь эхлээд шараа тайлж ингээл тэгжсэн наа хүн чинь халал эхлэв шүү дээ. Ингээл тэгэл таашаага хин чинь нөгөөд найс нөхөр чинь байж тэн чинь яах вэ? Иргэн дээр вайб бүрдсэн байна тий. А тэгтээ одоо юу гэдэг нөгөө нэг архинд ортлоо уунд гэж одоо хаашаа чинь тийм байхгүй тийм. За зүү хэрэглэнэ төлөө. За зүү хэрэглэнэ тий. Зүүл хэрэглэх. Зүүл 3 хоног багсдаг юм шүү. Ой сүйд хэцүү. 3-аас цаашаа 4-т гэх юм бол бүр амар хэцүү үе тийм. Тэгээ хамгийн аймар нь шүү дээ тэр за ингээ 3 хоног явчлаа гэж үтээ заяа. Тэгээ тэр чин маргааш нь сайхан 50 ингээд гэртэ ингээд очиод унтчлаа гэж үтээ. Тэгээ яг гой тааруулаад ингээд маргааш нь шартахгүй одоо юу гэдэг сохтуу биш ингээд гэртэ ороод ингээд унтлаа гэхэд нөгөөдөр нь өнгөрөөд нөгөөдрийн маргаашнаас нь жиг шартлт эхэлдэг байхгүй. Тэр нь юу вэ гэхээр зүгээр л ингээд зүгээр л так гэл ингээд нэг юм дуран гуул цочоод айдстай тэгсэн нүү айдс мэдс та тийм гоё амьдрал асуудал мэдрэг байгаа юм уу та дээ зөв тэр их та ахын тэр чинь нөгөө ордуулаар аим шиг кино үзчихдээ на чи өөр юм өр нөхчтэй маа ямар сайн өөр юм өр нөхчтэй тэр нь алдраа аим шиг кино биш шүү өөр юм өр нөхчч болно аа гоё саг саг стрессээ тэлхайг олоо бат яха бат яха гэдэг юм аа заавал тэр миний төлөвтэй наадха ягаад яг орст байгаагүй юм шиг уугаад байна нэг ч юм орст юм шиг уумаар ах юм үгүй шүү тэр чинь эн чинь герман уулт тахгүй юу шууд ингэж алгалж уух гэж аа орс уулт чинь гоё шимж удаа штэ водка байна водка гэж юу аа водка яг герман уулт аруу Герман уултны пивод гар унаач. Унас дээ. Унштэй. Аа би хоёрыг одоо л. Хоёроо ч зүгээр зүгээр орос кинонд үздэг байсан юм биш үү? Тэг өөрөө үзэж өсөөг юм шиг. За, фантастик одоо энэ кино хэр удаа хугацааны зураг авалттай кино юм? Жил жил авсан байх. Ер нь бол нэлээд удаа. Бүр хоёр жил юм байна. Гөө тэг 10-30 минут түүхэн кино юм чинь одоо бүх юм жижиг сайж үгүй юм. Чигтэй. Тэр кино бол хүлээхэнд 3-4 жилээс наашгүй юм байна тийм үү? Юу ч үгүй. Ха хойч зураг авал баа. Юу тийм баг. Тийм юм бол таадаж одоо кино сахлаа ургуулад бараг жил болчихлоо шүү дээ. Тий. Тэгээ сахлаа ургуулаад жил болчих киноны хизээ ихлээр киноны хизээ нөгөө бид нар үзэж болох гээд байгаа юм байл гэж асуугаад байгаа байхгүй. Би зүгээр ингэж хэлмээр энэ гоё төвчээртэй бэ. Тий. Уудахгүй гоё юм дуулах. Ахаа одоо ахнаа одоо сахлаа ургуулах тул нэг сүлийн ангиуд дээр бол гарах баа. Бас байж магадгүй шүү дээ. Тий. Та ямар ч үс ингээд уудаад үзэл тээ. Яа. Баг баг баг. Начо харин ч бүр урт урхах л юм. Энэ нүгүр чинь бас байд юм биш үү? Тийм байна. Ер нь ингээд бүтэн болчихсон шүү дээ. Тий. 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 Юу сайталтаа? Юу? Гармоны юм хөчлөө юу сайталтаа юм. Тий. Сахал бол гоё л урах юм байна. Тэгвэл тэгээд шууд хаа юм уу? Харин тий. Хача харц уулгаа ичгүү тий. Магадгүй сахалтай харцаалт чиг үл тийм шүү дээ. Тий. Цаг болгоо толгой болгоо тасдаг баг. Тэгвэл айгүй хэцүү нэ. Арсан марсан шиг тасдуулдаг гэж болчихсон хэцүү л дээ. За, юу вэ? Аа, хоёр гурлаж юу нэгтэй жоо баг шавруул ороог уу. Ороог уу. Ороог уу тийм. Ерөөсөө уултан дээр л явж байна. Уултан дээр л явж байна. Аа, тийм. Уулт 3 хоноо. За, наадлах чиг лээ. 3 хоног уултахад уухад бол нэг л удаа гэж одоо юу гэдэг хамгийн цаад хэмжээ 3 хоног л байсан. Би бол тэр огтуудг болохоор энэ хуйга ялтаас сонсдог байхгүй юм. Аа, за. 3 хоног уухад бол ер нь ямар ч эмгэхтэн хүн гоё уламлгой хаягдаад тийм гинэ. Мэдгүй хуйлаад гэж юм би. Ачаа та. Та мэдхгүй. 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 Би нэг найд одоо ингээд баарны гэрэл ерөөсөө ингээд юу болох нь ерөөсөө гол муу тийм гоё юм гэж байхгүй шүү дээ бас. Одоо таны бодлоор энэ хүн уудгүй болох нь мэдхгүй байхгүй тий. Бараг ингээд уучлаар согтхлоор ингээд одоо нэг гадар үүдэг одоо нөгөө нэг хүн шиг ингээд тийм юм байхгүй шүү дээ. Тийм байдгүй хөөлж байгаа шүү дээ. Уу гэдэг чинь биш үү? Найз нөхөдтэйгээ уун гэдэг чинь сайхан одоо юу гэдэг юм хум яриад билар тоглоно эсвэл одоо юу гэдэг нь те яан янз юм аа гой илэн талангуу юм аа яриа те сэтгэлээ нээгээд ингээд уун гэдэг чинь энэ ир хүний нөгөө нэг одоо
Одоо эмгэгтэй хүн болохоор одоо юу гэдэг одоо зарим нэг хүмүүс хэлдэг шүү дээ нөгөө уйлаад гэдэг ч юм уу эсвэл одоо юу гэдэг яад энэ сэтгэлийн ингээл залчтэй. Тэгээ эмгэгтэй хүн бол яад юм. Оо сайхан уйлж болчих юм. Сайхан ууга хамаг энэ стрессээ гаргадаг шүү дээ тий. Гэтэ яг эмгэгтэй хүн шиг уйлаад байгаа хүнийг ярих юм. Гэтэ хэлээс. Тэгээ яг эмгэгтэй хүн шиг өө гэж уйлахгүй л үү. Гэхдээ бүр Түүн амар гомцсон байна танд тий. Чиний биш үү? Ой. О бас насны юм бас байна. Гэхдээ тэгээд зүйл суучлаа шүү дээ. Ээ тэгээд ирчүүд минь сайхан найзуудтайгаа сайхан юм яриад буу халаа суугаад гоё их. Угасаа гэж ирчүүд ч ялгав эмгэлж чинь ялгав. Эмгэлж чинь бас ингээ нэг бүүнөр уулзаж байгаа гоё. Нэг гоё хов ярьж байгаа хөстэйс тэлт юм шүү ингээ чүүд. Тийм хов ярина эсвэл нөгөө нэг бааранд орж одоо бүжгэлэн гэдэг ч юм уу тий. Стрессээ тайлбар бүжиглж стрессээ тайлбар гэдэг нь шүү эмгэгтэй хүмүүс. Тэгээ гоё бүжиглж яхад ч одоо нэг жоохон алдсан байгаа ихтэй хүн тийм эмгэгтэй улан гоё ярдлаа тэлэхгүй л гэдэг л асуудал байна. Мэдээж тэгнэ шүү дээ. Та юу асуудаг юм бэ? Юу асуудаг юм тийм ээ. Би тэр чинь гоё л агддаг байхгүй харин. Гэр нь олонний танил хүмүүсийг хоёр янзаар ангилна. Нэг нь гэр бүлээ ил гарахыг хүсдэггүй. Нөгөөх нь бол хамаагүй ингээ ил гаргав. Алдраа бол ил гарах дуртай нэг хэсэг юм уу? Дуртай гэж бас хэлэх нэг хэрэггүй бах уу? Манай эхнэр бит хоёр бол ерөөсөө гоё чөлөөтэй байна санагддаг. Юмд баригдмааргүй. Юу гэдэг нь тэгэл нуугаад ч яах юм. Өвтөлтэй дүргүй өгөөс ойлгомжтой ингээ зам байгаа юм чинь тий. Тэгэд бит хоёр чинь бас хүмүүсийг дагдсан шүү дээ. Эсвэл одоо ингээл хүмүүсийг дагхлаар чинь бие биенийгаа бас ингээл нөгөө хэдийн гэр бүлийг ингээл хараал гэдэг ч юм уу те. Одоо жишээлбэл камертоныхын ах нөгөө хүүхдүүдтэйгээ гоё төлрөөр дарж мараа ганаах тий. Төлрөөр дарж мараа л ингээл байд энэ гоё гэр бүл одоо эргэн тойрон одоо зүгээр одоо эргэн тойронд амар гоё зөв үлгэрд дуурайл үзүүлж байгаа хөөе. Би бит хоёр бол дайл болох тэрийг л үзүүлж боддог. Юу хүүхдээ яаж хүмүүлж байгаа юм бэ? Чи хэдэн он юм бэ? Та хоёрын танилцсан чинь? Эхнэр бит хоёрын уу? Бит хоёр чинь 2 жилийн өмнө танилцсан. Одооноос уу? Тий. Яг одооноос. Одоо энэ зам 2 жилийн өмнө гэж одооноос гэж ойлгоно л да. Урчин зам. Оо юу би ч юм уу нилийн бүр ихтэй гэж бодсон. Урчин урчин хавар юм байна. Яг нөгөө нэг урчин нөө би нөгөө нэг юу яасан ш та нэг А би тэг чи нүуний наадам тэр үе чи наадам болдог байсан шүү дээ. Аа наадам болдог байсан шүү дээ. Наадамаар бид нэг вибрендер нөгөө нэг дээл хийлгүүлж өмсөөл ингээл явсан шүү дээ. Тэгэхэд чин их гоё наадам болж исэн. Тэгэхэд яг тэр үед яг дээл хийлгүүлэх үеэрээ их нартайгаа танилцсан. Аа за. Тэгэхэр чим тэр болтол ерөөсөө синглэрэл явсан уу? Эсвэл синглэрэл явсан. Дандаа. За арай сингл шээ. Тэгэл газар үүдэж ойлгомжтой байх шүү дээ. Тэр хүчлээд амьдралаар явсан. Чи нөгөө их чим тэр хэвээр боди гэдэг зото боли боли. Бас удаан яваад боли боли л юм шүү дээ. Гүй гүй бас тийм юм хойж болохгүй шүү дээ. Гүй ууд газар байвал ууд гоо. За юу яах гээ? Сүнсийн амьдрал гоё ярив. За уус манаанд орсон юм сүнс сурсан хүмүүс орох юм бол сүнсийн гоё амьдрал ярддаг. Модон юу хэрэг орч юу? Модон орно орно. Одоо орно шүү. Нэг орно шүү. Ер нь юм нэх их орохгүй. Нэх орохгүй. Тий. Чи юу жоохон мөнгөтэй оюутан байсан уу эсвэл? Ер нь бол мөнгөлөг оюутан байсан гэж хэлэх үү дээ. Яг яасан гэхэл бид хэд ч нэг бүүн таун чинь яг дуулж эхлэхээс өмнө бас бүжгэлдэг байсан. Тий. А тэгүн гутал та өгөөсөө мэдж байгаах бид танаа тоглолт нь ч орж байгаа. Тэгэл нүүн юу дэр юу номерси хамтлагтай биш ээ. Инст 17. А инст 17 та ингээд орж өгсөн. Тэгээ бид нар юу би болс тоглолт. Тий юу би бол. Би юу тэр тоглолт таас тий. Амар гол тоглолт. Ардны эдэр чинь нэр эдэр бүд. Тий бид нар чинь нөгөө нэг дуулдаг байсан. Яг бүжгэлдэг байсан. Би мэднэ. Тэгэхээр манай клипэнд бас орсон шүү дээ. Тийм шүү дээ. Бүжгэлж бас орсон шүү. Тийм бүжгэлж орж ирсэн. Тэр чинь яг нөө нэг яг бүжгийн хамтлаг байх таа гэжсэн. Тэгэхээр шүү дээ дундраа. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Тэгээд аа тий. Тэр үе чинь тэгээд бид нар чинь яг ингээд ахнараасаа цалин аваад одоо юу гэдэг юм дүү гэсэн юм чинь. Тэг мөн ах эхчнэрийнхэн боёнд бол бас нэг тийм амар өлөндөө залбан яваагүй. Тий. Бас өлсөх үе байсан. Яг нэгдүгээр курс тэг яг нөгөө нэг одоо бүм таун
байгуулагдаагүй гэдэг ч юм уу, яг нэгдүгээр курсын үедээ бол үнэхээр яг үнэн зөвлөн байсан. Чи ихтэй юу хийжсэн нь? Ер нь одоо нэг хүн амьтанд худлаа ярьж одоо ихчээс дараа нь өгөөгээд мөржсөн хоол мол идээд дараа нь тооцоо моцон дээр яж тийм асуудал байсан юм тэр үед. Баггүй. Орост байсан болохоор арай өөр юу гадаг. Өөр соёлын өөр. Соёлын өөр гадаг тий. Тийм баг. Нөгөөд нь нэг юм. Йоо ятар. Тусаа. Тэрс баажи хөдөлмөрөө зогтоож гисэн гэж байгаа шүү. Юу хийх вэ? Би тийм байхгүй. Би чинь бол ёстой эсвэл дөрөв бид чинь дуулаад эхэлчихэж байгаа юм чинь. Нэгдүгээр үсэг. Сургуулийн яраг байна л да. 10 жил ярьж. 10 жилд гайгүй. 10 жилд нэг суулын ганцлаг ба шүү. Чи мөнгө өгөхгүй юм өгөхгүй шүү. Тэгэх байх. Тий. За юу вэ? Гүн таам тэгээд бүжгэлдэг хамтлаг байж байгаа нэг дуу хийгээд нөгөө нэг тэр нөгөө машин угаагаад байдаг чинь охин жамтай. Охин жамтай чинь анхны клип нь тий. Тэр нь бүүн болсон уу? Тэр бол бүүн болсон. Гэхдээ би тэд нэг тэрийг бас мэдрээгүй. Бид нар чинь яг тэр дуу амар хит болж ийн нүг гадар хит болж ийн гэдэг үнэт хөд дандаа л сувис дээрээ л байдаг хүмүүс. Тэгээд клип хийгээ гаргаад ингээд тэгэл клип хийгээ гаргах чинь телевизээр явж ийн яаж ийн тэр үуч чинь STV гэдэг байсан шүү дээ. STV-гээр үг чинь нэ тэрэгэл тэгэл гадуур нэх гадуур мадуур нэх явахгүй. Өөртөөхөө мэдрээгүй болохоор хүмүүст амар хуржин гэдгийг мэдрээгүй болохоор яг сууж дотроо тэгэл яг бэлтгэлээ хийгээл бид нар чинь гэхдээ амар их бэлтгэл хийдэгсэн шүү дээ. Бүх тоглолтнууд ордог шүү дээ бид нар чинь. Одоо бүр ингээд айстоп, майстоп одоо бүх тоглолтнууд, бүх одоо хошуурлын тоглолт болон бүх нөгөө нэг рок попын бүх тоглолтуудад ордог шүү. Охтууд яадаг юм бэ? Гарахд чигээр охтууд нэг арай өөр чимтэй хандаад байгаа юм шиг, хандраадж байгаа юм шиг гэж санагддаг юм шиг. Тэр мэдрэмж нөгөө нэг юу вэ? Бид нар чинь аль тоглолтыг хүлээдэ тоглолтыг дуусгаад бид нар нэг за хийдүүлэх хүмүүс нэг бааранд орж сайхан бүжиглээд ээ. Нэг сайхан гоё ингээ та гэдэг ихсэн байхгүй. Тэгээ за тгий юм игээд. Тэгээ энэ нөгөө нэг одоо яг энэ ч нөгөө нэг Hollywood гэдэг баар. Одоо ч байна тий. Үгүй одоо ч сэлжид одоо энэ ч ирсэн байгаа шүү дээ 11 дэх суралд. Урд нь нөгөө нэг юу мэдгүй яадаг яха. Hollywood Арирангийн хажууд Hollywood баар үйсэн шүү дээ. Таач тийшээ орж исэн санаж нь. Орж шүү дээ. Тий. Яг нөгөө нэг юу байхгүй юу? Залуучуудын сэлжид. Залуучуудын яг төв башины хажууд тийшээ ороод тэг юм ийгээл тэгэл ингээл оршин чинь амар хүмүүс амар хараад бид нар ингээ гойтж байгаа. Хөөе бид нар чинь нөгөө нэг олны танил устаач мэдээгүй тэр үе чинь фэйсбүүк мессеж байхгүй шлээ. Чаавас тэгэл ингээл гэсэн хүмүүс амар хараад тэгэл ингээл залгууд ингээл муухан харж мараад тэгэл тэнгууд бид чинь нөгөө яг тоглолтынхаа дараа орсон яг тоглолтын хувцас орсон чаавас тэгэл тэрнтэйгээ ингээл яж байгаа л нэг ганц ганц пив аваад ууж байгаа л тэгэл гарч бүжиглий гэл ядчих тэр үе чинь Black Eyed Peas-ийн нөгөө нэг Where is the love гэдэг амар хит болсон тэрэн дээр гараал та яг нөгөө нэг ганаахтай хийдэг юу нэг хөдөлгөөн өмдөгөн хийгээл аа маа гэж ингээд үжиж залуучууд нь бүгд төрсөн октод нь ингээл яг иргэн дээр бүжиглээд үжиж ёо тэгэн гол бид нар ч үе ямарсаны тэгээ жоохон найлын хөдөлтөө би тамаа шидэг нөгөө нөгөө нэг ийгөө бүжиг талбай шүү дээ тэрэн дээр ингээл одоо цөмөр жоохон ийшээ бүжиг ингээл яг ингээл доошоо ингээл явангууд охтууд яг ингээл ингээл дагаад ирээд оо дагаад ингээл тойроо ингээл дагаад шалт хийдэг тойроо дагуулаа бүжиглэсэн тэгээ нэг анх удаа кам үзсэн тэгээ дараа нь ваа гэ маргааш нас бидний тандин багтаа махтаа эсвэл гой бүжиглдэг мүжиглдэг юм байна гэж бодлоо тэгэл ингээд жаад тэр үеч чинь бас нэг Юби балаш дээр тэр үедээ Холливуудаас тэгээд нэг охин мохны уцуу завлж байгаа юм уу? Тэр үед чинь хамгийн гол нь нөгөө нэг бас найз октоттой байсан. Яг тэр үедээ бас тэр чинь найз октоттой болох юм бол юу гэж бас нэг тэгэл ам баарнд ороод тэгэл хамаа хийгүү. Тэгэж өнө хамаа. Найз охингүүдтэй ядаж үргэлжлэн дэвж болдго юм уу? Бүгд тэр гэж хэлсэн юм уу? Одоо би чинь тэр үед чинь за найз охинтой байсан заа ёо. Темка, Тамира. Темка бас найз охинтой байсан. Тамира найз охинтой байсан. Оо, баяраа найз охинтой байсан. За бүгд байж. Тийм, бүгд очир ахтай нэг найз охин олж болдгоо. Аа, очир ах чинь тэр үн чинь бол тэгэл өөрөө тэгэл өөрөө ч зовчлаа гэж. Тэгээ магаан ах чинь бас бид нэр зөндөө их юм заа сурхсоо. Тийм, мундаг мундаг. Ястай мундаг. Муу ахтайгаа нийлээд тэ таа тийм тоглолт муу болж юм дээ. Ах нөгөө элдэн зөө өөр юм зааж өгч юм уу? Юу? Бүжгнэс өөр юм. Тэгэл ер нь бол бүжгнэсээ яаж ярих вэ? Охинтой яаж харьцах уу? Эмэгтэй хүнийг яаж хүндлэх үү? А тиймэрхүү юм бол юу яахгүй. А зүгээр яах вэ? Хүнтэй яаж харьцах уу? Хүнийг ер нь сайхан хүндэлж харьцах ёстой гэдэг ч юм уу. Одоо юу гэдэг нь урлагийн этик тий? Хүмүүстэй яаж харьцах уу? Яах вэ? Их үү бидний ингэдэг тэгдэг гэдэг ч юм уу. Иймэрхүү нүүдийг бол зааж үжил. Сая 19 онд хаа. 19 онд наад нэрсэн баха тий?
Тийм бах. Тийм бах. Наадмын туслахнаар. За тэгэхээр чи. За тэгээд бүм тав нь явлаа. За. За бүм тавс талжээ. Явчихлаа. Одоо өөрийгөө мэдрээ. За тэгээд за мэдрээд ихэлчлээ шүү дээ. Мэдрээд ихэлчлээ шүү дээ. Мэдрээд ихэлчлээ. Одоо хамгийн амар мэдрэмжэн зойо. Бид нэр дандаа ярьдин тэрийг тэр уст амарс ингээ. Юб палас дээр нэг 101.7 үлээ аль нэг одоо FM-ийн тоглолтын тоглолт болж ирсэн. Тэгэхэд бүх хамтлаг дуусах дэрж ирсэн. Тэгээ бид яхад нөгөө нэг халаалтын хамтлаг тэгэл ингээл байжсэн чинь та хэдүүл бид нар чинь нөгөө нэг бас жоохон урлын хүмүүс болохоор тем камера бид нар чинь ярьж байгаа л та хэдүүл ингэж эргэж харцуучаал эхлээл так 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 гэл тэгүн уудлаа шууд эргэл үу аа гэл нөгөө нэг ингээл урагшаа халгаал дуулаа шүү тийм ээ юм ээ гэ. За тий за тэр чинь нөгөө нэг маа үйлсээ найруулжсэн нэг тэр үед тэгээ үйлсээ яг ингээл үйлсээ бид нарыг яг ингээл харахгүй байлгараа байлгараа за тийм ээ инэ тэр ээ гэж жагаал тэгэл яг юу байгаал бүгд тэ ингээл гарч зогсоол тэгэл яг ингээд хав харамхгүй пах нөгөө нэг чаг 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 гэл нөгөө яг явдаг нөгөө нэг стиплен нь яваал тэгэл хүүа гэл гэрэл өгөөл ихсэж бүр палас пик хүмүүс байсан зэрэг бүр ингээд бүр ингээд бит фу шок дотсон зэрэг алхаж яадаг хүүа бүр амар тэр бол нэр үнэхээр амьдрлын бас нэг амар том кайф баха тэгээ ингээд ингээ урагшихаа очиод ингээл темка чинь өнгөд орчлон чамаг гал ингээ бид нар чинь нөгөө нэг яг нөгөө бүжгээ хийгээл ихсэн чи тэр дээрээс ингээ паласын дээрээс ингээ охтууд ингээ гүйлдэж ирсэн ингээ тэр үе чинь яг нөгөө нэг юм айфон мохи байхгүй шүү дээ л яг өөрсдийнх нь тэр байга хуцаараа ингээ бичлэг хийгээ бүр анх удаа заяо ёо тэгэл бид нар гарч ирэв шок өөртөө шок онц ой бид нар од богцон байна дээ Юу таад бүр амар заа бүр тэр хамгийн амар гоё том кайф байсан. Тэгэл тэрнээс хойш л ерөөсө дараа нь бид нар чинь бас тэрийг дуулчаад гала хамтлагийн тоглолт Монголд орол явжсэн ш. Тэгэхээр чи гала хамтлаг дээр бүр амар их нүг яг UB Palace-ын тэр нүг юм дээр болж исэн ш. Open Air болж исэн ш. Тэгэхээр бүр амар хүн байхад бүм таун гэл тэгэхэд нүг анх нүг бүжгэн нүг нэг клипнийхэн бүжгийг хийх гэл яхад бүр аа гэл тэгэхээр бүр ямар эмэр юм бэ бүр тэр бол нэр үнэхээр бас нэг хүнд бүр хэвээр за тэгэд яг тэр юм ч бас тийм мэдрэмж бас зүгээр та тавал тэр нэг бол одоо ч мэдрээ тий одоо ч мэдрээ байж байгаа нэр хийх гэдэг гүмсах бид чиг бүрийг шоогод орох ч чамс тэгээд 100.7 тэр шоонд чи үүсээ зүтээд тэгээд найруулсан байх гэсэн тэгээд яг дуулангууд наа аа ойлоо доошо буугараа гэд нүг тийм бат тэр үед л яг тэгээд шитгэх юм Кэси тэгэр болсон. Гэтэ бум тавны тэр дуучин охин чамтай дээр дуумуу чи амар хит үзсэн шүү дээ уусаа. Айгүй их явдаг. Харин тэр хийдэ бид нар өөртөө мэдрээгүй юм уу ихгүй нөө. Сууяшд бид нар чинь яг тэр чинь яг шалгалт малгалт гэхэл жүжигийн юу инстаграм рок инэ тэр гэхэл яг шалгалтын ажлууд тоглож юун тэр мэрий. Маш ахаа гадуур сон. Ахаа тэ газар асуусан. Ахаа хоол хийсэн бол. Заа. Цэник хордлогоо сэргийлж шар тайлна. Йоо, би нэ хоолыг нэрээ ингэж аамир. Арид удаан хөдөлсөн аа. Хуяга та баярлаа. Хуяа хаа хоол гэсэн баярлаа. Би хоолмч нь л олж танаа нэвтрүүлж орж байгаа шин. Гуд. Тэг яа. Манаха. Амьдсан. Аа, юмруу сэргэж таа. Өнөөдөр бага газар ялта. Ярэж. Нара өрмөцн эн чин зүүн харахад бид нэг алдааг бид зөвхөн энэ ресторан биш ямар нэгэн юм лонж биш юу гэхээр бид нэг загварын байранд ирсэн байгаа. Тэгээ энэ загварын байранд нэг оо завчилж. Микрофон аваачиж. Нөө тэгнэ тэгэд хийх баха. Тийм юм болсон. Тэгнэ. Бод юм болсон. Тийм юм болох хэрэгтэй. Бажи ял блогийн 67 дахь дугаар. За бид энэ удаа ресторан төш лонж төш нэгэн загварын байран дээрээ та бүхэнд хүрж байгаа. Энэ болохоор 12 дугаар хороллын номин супермаркет үлээ хайпермаркетийн яг зүүн зүгт байрлах юм загварын байран дээр ирсэн байгаа. Тэгээд эндийг бид нар юу харуулах гэж байгаа гэхээр цахилгааны ухаалаг системийг Cool Art компани хэрхэн суурилуулдаг вэ гэдгийг харуулах гэж байгаа юм. Бажи нэг команд өгөөд үзтээ. Алекс гарав тий? Тий, Алекс гарав. Alexa, turn off the light. За ингэж фейлд. Оо, унтарсан. За нэг л гэрэл унтарсан. Alexa,
turn off the kitchen lights. Унтарсан гэж. За тэгвэл turn on the kitchen lights. Alexa, turn on the kitchen lights. Доосцо. Эй. Ийм ухаалаг системийг Cool Art компани цорьлууд хийж өгч байгаа юм шүү. Баярлалаа. Alexa, I want to go bedroom. Дүгд авэж өгч үү. Манай нөгөө алдраа маань алдраа орж байгаа хамгийн гол нь хамгийн гол нь юу бодоод байгаа юм бэ? Яагаад гэдэг гэж байна. Энэ бол нөгөө мэд хэрэгтэй баг. Нөгөө эргэжтэйчүүдийн чи одоо чи нөгөө нөгөө одоо унжаад байгаа юм аа ер нь яаж угаад байна? Унжаад байгаа юм аа. Чуд нэг мал угаачих жоо. Ингээд одоо нэг самгараад толгоо угаачихснаа буцаад энийг угаачихсан юм энийг угаа. Уггүй би зүгээр хэлдэр шалдсаар ингээд ингээд. Атлаа. Ер нь тэгэл угаад байна шүү дээ. Бүгд угаад байна. Эхлээд болохоор чи ингээд угаа, ингэж угаа, энийгээр ингээд тэр ингээд их юм заадаг юм лээ. Тэгж тэгж үдээ. Ер нь манай ч юм нэг самгараар юм бүгдийг дуусгах. Тийм. Угаас ингээд дуусгах. Тэгвэл энэ арай тэгж болохгүй заяа. Яг эргүүлэр яг дуунж таар гоохс тахгүй. Эмхтэн хүн гэж болдгоо. Тэгээ им аа энэ бол яг нөгөө аюугай тийм нөгөө сингэнсэн тийм гоё өмнөртэй. А дэрэсэн тэр нөгөө дааврын үг ялаа нөгөө улам бас энэ ч зүгээр бас нэг зүгээр нэг сав биш байхгүй тийм давуудалтай одоо чи загтнаа хайлга нь одоо би нэг ялд байгаа байх ингээл боддохгүй тийм тийм нэг одоо загтнаа хайлга тэнэг хүүрэ нэ хамаг юм дээр гүйд идэв за би атаг гүг атаг ингэж явах нэг хараг үлдээ хамгийн чухал ялд гэж хараад үзээ кармата гараач ингээд тийм тэр миний загтнаа хайлх гэдэг нь ерөөсөө тийм үгүй дээрс нэг ихтэй үний нөгөө тестерон дааврыг идэвчүүлэх гэдэг энэ давуудалтай байхгүй тийм эдний компани ч одоо Y Beauty гэдэг та нар Instagram page дээр бол байгаа. Тэгэхээр ганцхан ихтэй шүү дээ бас эмгтэйчүүдэд сонирхсны гэж хэлсэн одоо нөгөө муучаа гэдэг чинь ягаан нөгөө ягаан цагаан муучаа гэдэг дуудаад их тамтад гэдэг. Тэгээд угаас муучаан зориулсан юм ч гэсэн байгаа юм ер нь хийж байгаа. Гэхдээ өнөөдөр энэ нь бол яг одоо ирчүүдэд зориулсан. Муучаа ямар юм аа? Яга мага. Миний муучаа чиний муучаа ягаан гэдэг юм байдаг юм. Нэг юм дуу мэднэртэй би муучаа гэдэг дуу бүгдээрээ мэднэ. Тэгээд бас рекламад ч гэсэн тийм юм байна. Тэгэхээр муучаан та бас юу муучаа гэж юм биш үү? Но мяу гэд өрөөд байгаа. За за. Балай юм асууж байна. Шал балай юм асууж байна. Юу асууад та? Би чамаас муучаа асуучлахгүй маань хуяагаас арих асуучлахгүй маань гэж. За тэгээд чинийг маань бидэнтэй эргээд нэгцсэн байгаа. Алтан наг нөрөн бэлтгэлийг энэ удаад бидний ширээн дээр тавьсан юм байна. Тэгээд алдраа бол чинийг хэрэглэдэг үстэ тэ. Хэрэглэн штэ. Уух таа юу? Өгөө зүгээр ядарсан үедээ энэ чинь бас ууш штэ. Тэгэхээр ядарсан үедээ хамгаалах хэрэгтэй болно тийм. Тэгэхээр энэ алтан агнор юм бид өөрөө. Гэхдээ энэ тэгтээ юу ч заавалжгүй юм болгоны та тийм ингээд тийм ээ тийм. Спиртний төрлийн юмтай холбоотой л энэ нь ер нь бас өдөрт за бойли 2 хоногт нэг ууж яхад бол ер нь бол хэрэгтэй юм билэ. За тэгээд манай нэг ариутны нөгөө юунууд бол Монголдо айгүй нөгөө яг нөгөө дэлхийн стандартаар хийж байгаа. Хамгийн гол нэг анзаарч байгаа гэлэн бас дээрэс нь одоо спрей гэдэг байгаа. Тэгвэл би нэг нэг бол хүүхдийн сургалт өгөө явуулж тийм аа. Гэхдээ энэ угаасаа яг нэг харангууд ихэд нэг дэлхийн стандартаар хийсэн. За тэгэл мэдээж эко сусаага өнөөдөр ч ямар их бараа бүтгдэх тоололтой юм байна. Өнөөдөр ч нэг юу ятсан 10 сарын нээс бүх юм нэг чагаа гэдэг юм чи нэг төцөлгөө хийчихсэн шүү дээ. Зөв шүү дээ хоёга. Энэ нэг зөв шүү дээ. За тэгэл экос эрүүл мэндийн ус экос дугаас бүгдэрэг шүү дээ. UB hero гэдэг үгийн утга нь Улаанбаатар гэж байгаа юм шиг боловч чи өөрөө баатар байж болно гэсэн утгыг давхар илэрхийлж байгаа слоо. UB аа тийм үү тийм энэ чинь ЕЭ үсэг болоод байгаа юм биш тийм. Чи өөр чи бас баатар энгийн зүйлс баатарлаг байж болно гэдэг. А чам жоохон байж байгаадаг нөгөө гарахд чин утсан дээр чи бид симплиг цуулгаж өгöd гэж ойлгуулсан цаа. Тэгээд гэхдээ чи ингэдэг хуруугаа ингэдэг тавингууд гэж чамд тэр. Тэгээд миний мэдээлэл хаанаас авчиж байгаа миний банкнаас бэлэн байж байгаа шүү дээ бэлэн. Тийм үү. Чиний ингэдэг нөгөө симпл чин зүгээр чиний зүгээр бүх юм одоо тэдэнд яалтууд ингэсэн. Өөрөөр зэрэг ингэ суулгаад Яг шууд 10 сая төгрөг гаргаж ирчих. Тэгээд шууд наа чи 5 минут дор мөнгө авсан 10 сая шүү. Нэр авсан. Тэгээд би авга манай дүү авсан л да. Дүү шууд ойд. Тэгээд төлөө дуусна. Аа. Одоо мөнгө зэлийг бол шууд хаа 15 сая төгрөг байгаа. Зэл байгаа. 30. 18 сая 200-ийн зэлийн автомашины 34 саяын зэйл ингээ байж байна. Шууд бидэн. Татал авч. Автомашин авах шууд 34 сая. Одоо дээлсэн байгаа мүү? Эсвэл дээлж байгаа мүү? Яаж болох юм боломжтой байхгүй байна. Аа за. Тэр 34 саяар одоо шууд машин авч мөнгө хэрэггүй. Аа. Үлдсэн байгаа 15 саяын зээл шууд гарна. Машин авах юм бол 34 саяд бэлэн гарна. Гэхдээ энэ гэхдээ бас зүг юм байна. Яг тэгвэл бас банк орно. Яг одоо миний үед гэдэг миний үед одоо би өөрөө нэг хөшин. Та одоо яг
суу ёсноос гэдэг ч юм одоо яг тэр үед одоо юу гэдэг яг үнэхээр яг өөрийн хэрэгцээг хангах тийм хүн байгаа уу гэж бодож ийм юм байгаа уу байсан бол байсан бол байсан бол одоо магадгүй бизнесийн талтай арилгүй хөгжсөн те бас ч гэдэг удаа те оюут наснд ч байсан юм чи тав удаа гараа шавах ч бид үгүй эн чин дуу муугаа хийгээ та дуутаа болох гэж юм бий бас үнэ үү тийм биз дээ яг үнэ хэрэг дутагын комплекс л байсан юм чи яг яг өнөөдөр хитэн цаас одоо юу гэдэг ажил хийж хитэн цаас болоод тэрийг л яг дуу муу одоо юу гэдэг өөрсдийнх нь юмдаа зарцуулдаг шүү дээ одоо тэгэхээр энэ чин тан тун тан хэрэгтэй магадгүй одоо юу гэдэг гадаадас нэг бараад авчраад энэ чинь нэг 5-3,000 төгрөгөөр илүү зараад нэг тий бизнес юм гарах нь байна. За спонсорын үйл ажиллагаа болж байгаа. Гурлаа эргээд ярээр гоор юм. Бачи нөгөө арид энэ спонсорлч юу? Зүгээр зүгээр. Баярлалаа бидэртэй хамтарч ажилласан. Хамтарч байгаа бүгдэнд баярлалаа. Тэгэхээр манай тарт нөгөө дараа нь дисэт байгаа зөө. Хоол өдөд дуусчихвол чам байгуу таартаас гоё. За тэгээд юу нэг юм байгаа. Яг гадаг юм учиртай юм бэ гэхээр манай нэгтүүд орсон хүмүүс бүгдээр ер нь бол бава шага бол заавал ярьдаг байхгүй юу? Тэгээ нийт одоо хэдэн охинтой амьдрал хэдэн охин байсан ч гэдэг юм уу? Тэгэхгүй би юм уу? Тэгэхгүй яагаад ч юм тэрэг асуулт долоорд ирдээ. Тэгэл ингээд тойрволж байгаа нь асууж байгаа тэр нь тэгээд 30 нь олдчихдаг байхгүй юу? Чинийх нь 300 400 гэдэг нүд нартаад байх. Яаж 300 400 биш ээ гэдэгт надад байсан байсан. Бага бага. Байхгүй юм байхгүй шүү дээ. 100 муу бол байсан. 100 муу бол байсан. Эсвэл би яг тоолж үзээгүй. Нөө нэг тоолгоор гэдэг чинь хүмүүс 20-с төшгөө тоолгоо билчин шүү дээ 30 мчаас. Одоо юу гэдэг одоо дороо ирэх хүн тоолдог гэдэг бас нэг юм тийм. Аа за. Гэс хариулт нь. Гэс асуулт. 19-наас хойш тоолж тоог алдсан шүү дээ. Дороо болохгүй гэдэг. Зүгээр 18-наас хойш зүгээр бүгд болсон. Өтгдээ ер нь бол яг эрэгтэй хүн бол яг мэдээж ойлгомжтой залуу насндаа бол үерхэж үүсэх хэрэгтэй тийм үстэ энэ чинь амьдрал явж байгаа дараа нь эцээд амьдралынхаа зүү хайныг яг зөв сонгох хэрэгтэй одоо хаягдчих үзэж юм хайж үзэж юм тий хууртагдаж үзэж юм хууртагдаж үзэж юм боож үзэж юм хуртуулж үзэж юм хутаа яж үзэж юм тэнэг тэнэг залуу насандаа тэнэг алдаа хийж юм хайрт хүнийг гомдоож юм гэдэг юм уу дараачийн хайрт хүнийгээ дахиж ингэж гомдоохгүй юм гэдэг тэрнээс өөрийнхөө амьдралаас нэг сургамж авч шүү дээ чи тэгж байгаад яг хойд жилийн өмнөс тэгэл одоо болж та бүх юм аа нэг мэдтсэн чи бол одоо бүр төгс болцсон шүү дээ ямар ч алдаа гаргахгүй юм шүү дээ тэр үстэ үгүй алдаа гаргахыг ч хүсэхгүй шүү дээ тий гэхдээ замдаа бол худлаа хэлэх юм шүү дээ үгүй нэг худлаа хэлээд авах юм баг одоо надад нэг худлаа хэлээд авах юм шаарлаг бид мэдшний худлаа ярьдаг болцсон байх шүү дээ ер нь бол үгүй тийм надад бол шаарлаг бол байдаг байсан хаа надад ч чаддгүй юм байна би одоо хүртэл өнөртөө худлаа хэлж чаддаг гэж юм мэдэн шүү дээ ингээд баригдчихдаг худлаа хэлэл жоохон хүч ингээ баригдчихдаг аахгүй юм чи бас суудгүй хүн гэж байна стол хийгддэггүй чи суудгүй юм биш те чадахгүй юм шиг лээ чи нэгдэж чадахгүй гоо тэгэл нэг хүний худлаа хэлж тэрэндээ ороогдоол тэгэл дороо балраал хөө явлаа гэсэн чи чи ярьчи үгүй чи ярьчи яа та ярьчи ямар бат энгийн тэр ингээ манай ялт ингээ нууцар хаяа ингээ тавьдаг гэсэн аахгүй тэгэд ихтэй болохоор тамтаас гарцаа л гэдэг. Тэр нь тамхит бол адаа шүү гэдэг. Зүг бохгүй юу? Чи тамхит очихгүй гэдэг. Нууцаар манайдтай ингээд хаяа явахтай ингээд хүү юу татдаг шүү. Хаяа шүү. Хаяа шүү. Хаяа. Хүү хаяа. Яг нэг соо өгсөн чи. Тэр пак гараад өгдөг. Чи ч утаа дэвчих шүү. Хөө явтаг шүү. Барч хийж дутгаас. Нууц чи давга хаца юу ч татахгүй гэсэн. Явтаа өгсөн чи. Би тийш л утаага залгал гартаа унтраас чи тайван. Яаж чадвартай гэж чи. Шид нэгэд онгил хаад нь шидэн харагдаж байгаа. Аим том толсон. Аа том юмсан маа. Хутаа чадахгүй наа чи. Дараа зэрэг мөө. Тэгээ худлаа ярих таа ядраа. Тимээ т одоо бол одоо нэгэнт ингээ ханиа сонгоцсон одоо ингээ хад одоо худлаа ярилээ лээ. Дараа нь лай болох юм уу хөө? Азарт нь тий. Азарт нь. Гэхдээ азартахгүй ч хуяаш хуудаа. За. Тамхинаас гарсан гэдэг үү? Тамхинаас гарсан чи ч яах вэ? Тинээс хошуул их олон татаагүй ярилт бол. Тэ солиорой. Тэ байгсаа хошуул тоолон татаа болчих шүү дээ. Ну амар тэрнээс өмнө амар татчих гэв бол хамаагүй батчихсан юм бидээ. Бүр одоо бид татчих байгаа. Татчих байгаа. Одоо эхлэн үүдж байгаа. Одоо үдчих л таарах та. Та бариад өгчлөө шүү. Нэж байгаа. Оо татдгүй шүү. Энэ та фантастик хэм бивнийг ингэж аварж гарах тал дээр их сайн юм байна тий.
Я юу хаан би нэг аваад байгаа юм би. Тэр зэрэг дээр хэрэг алдаа. Энд чинь бол угаасаа би ч юм хийсэн чинь. Угаасаа одоо хөдөлж шүүж байгаа шүү. Бүгдээрээ бид би энийг ингэсэн байгаа. Энэ бүтэн дэг нэг гэж байгаа. Төмсгөтнө гэж байгаа. Одоо барсаа чинийхээ ингэсэн чи, барсагийнхээ ингэсэн, барсаа шагаагийнхээ ингэсэн, шагаа тамирынхээ ингэсэн ингээд ингэж байж байгаа байхгүй. Энд чинь ирчүүл бид ирчүүл бид нар байхгүй. Тийм шүү. Үүд насан туштай ингээд ингэсээр угаал дууссан заяа. Энийг хин чиг тавихгүй. Ингээд ойлгоо. Тэгэл түүгөө үнэн шүү. Тэгтээ дахиж ийм битгий асуулт асуу. Аа хэвээр. Гүгтэй асуу. Зарим нэг нь гинтэд хилчдэг байхгүй. Аа за. Энэ юм яа тэгээд түмц тавьчих юм. Яг тэр үедээ ууралцсан ч юм уу. Яг тэр үед нь л тавиулах нь л манай зорилго байхгүй. Чи юу тавихгүй байна л да. Аа. Фантастикийн тавихгүй нэ. Тавих гэдэг чинь хэдэж тавихгүй юу? Ариут. Ариутгах халд өгүүлэх шингэн. Аа за фантастик гэснээр сүрэн фантастикийн нэг зангийн сүүлийн жилүүд уран бүтээлэр хүмүүс бүгд мэддэг болсон чинь гэтэл фантастик маань өөрөөр 12 жил болсон байна. Продакшн гэсэн мэт юм. Тэр чинь яг энэ гэсэн бохоггүй юу? Яг одоо бүр хамгийн анхны одоо фантастик продакшн хамгийн анхны уран бүтээл гэдэг юм бол маа Тамирыгийн нөгөө найруулсан юу байгаа штэ. Аа богино хэмжээний кино байгаа штэ. Нөгөө хин Цэбо ах эднэр тоглосон. Ямар кино вэ? Цэгцүүжин. За үзегөө. Цэгцүүжээ. Тий, цэгцүүжин гэдэг богн хэмжээний кино заасан. Тэрийг ах юу га тамираа манд 47 онд ташуур авч ирсэн. Тэр чин тамир чин драмын театрт байх үе дэж тэл чим тэг хийд юм би. Драм дэс юм тэ? Тийм маа тамир чин драмын театрт байсан штэ. А тийм. Тийм. Тэр чин баг одоо 10 жилийн өмнө юм уу да тийм байсан. Тэгээд дараа нь нөгөө нэг Эрдэнтийн нөгөө Гокийн нөгөө нэг хэдэн жилийн ойлоод 70 жилийн ойлоод хэдэн жилийн ойлоод тэрэн зориулж бас нөгөө нэг бүрэн хэмжээний кино хийсэн багхгүй. Хөөе. Тий. Одоо бол ингээд тэгэл явчихна да. Одоо бол яг зүгээр яг бид бүгдэрийн мэднэ. Фантастик бол Монголын одоо орчин цагийн кино урлагт бол одоо бол байгаа хамгийн том аквал. Яг үнний төлөө энэ дүнд магтаад юм уу эсвэл объектив гэж боддیں۔ Бид өнөрг амар үнэлдэг хувьтай. Яг бид урлагийн болохоор илүү одоо ялтаас илүү та нарыг мэдэх байхгүй юу? Баярлалаа. Тэгээд надад нөгөө фантастикийн бүх юм яагаад татдаг вэхээр манай фантастикийн дүүнэр нэгт уран бүтээлч амар хөдөлмөрлөл одоо хөдөлмөрч уран бүтээлч дээрээс нь нөхөрлөд гэдэг зүйл чинь энэ нөгөө юм ямар альва нэг удаан авч явах байхгүй нөхөрлөх би нэг илүү сайн төмсгөднө гэдэг чинь хэр олон жил төмсгөө ингээд барьж явах гэдэг чинь тэр нөхөрлөх байхгүй хаяа ингээд жоохон тоглолч чинь тоглолч гэдэг ингээд жоохон тоглолт дэж жоохон ингээд гүдгүүд ой ах цагтайгаа амар хүндэлтэй ханддаг тий. Одоо шагаа бол миний хуурад үү чи мэднэ. Аа барсаач гэсэн бид нээр амар ойрхон. Чи бид бүгдээрээ амар ойрхон. Байнгал уулзсан, байнгын гин. Тэгээд тийм болохоор энэ өөрөө юм зүйл нь энэ хүмүүсүүдийг өөрсдөө илүү тийм хүн хүндэлчиж өөрийгөө хүндлүүлдэг. Тий? Хүндлийг буцааж авдаг. Тэгээд одоо ийм мундаг явж байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн ер нь Монголын кино салбарт бол маш их зүйл хийх байх манай фантастик дүүнэр би бол хүндэлдэг. Тэгээд гэхдээ ахтай нэг дүр би тэний хэлээд байгаа шүү дээ. Сахал ургуулад үүсчихээ. Наа чи яахад ганц амдэр нэг ургуулад үүсчихээ. Дундуур клип мэбэнд тоглохоор яах юм бэ? Сахалдгаад болох юм уу? Гэхдээ тэрийг тэгэл нэг гоё хийнгэж мингээл болгоно шүү дээ бас. Заа за болгоё. Бас гоё дипач өөрчлөл үзэлтэй. За би нөгөө юу асууж залдраа. Миний хатмаа мөн шүү дээ. За миний хатмаан дээр чи нэг бамбуур шин дүр тоглолдог шүү дээ. Бамбуур чин явж явж байгаа нөгөө ахыгаа араас нь гутгалчаад сүлд нь ахыхын төлөө амиа өгчдөг тийм. Чиний харизма чи ер нь тийм юм уу? Яагаад чамд эсвэл нэг тийм сайн дүү ч юм уу эсвэл нэг тийм хөгжөлтэй сайн найзын дүр мөр ингэж ихэвчлээ оноогод өгдөө танаахан. Нүү байгаа энэ дипач л өөрөө тэгээд миний бодлоор бол энэ дүрүүдийг одоо ингээд анхны одоо яг миний хатман дээр бол ер нь ингээд яг ажаа тахад яг зөв одоо маань найруулагч маань одоо камера маань бол яг зөв хүмүүстэй яг зөв юу өгсөн. Яагаад гэвэл бид нар чинь одоо байгаа хэмжээний жишээ байгаа бохоо. Аа. Одоо бид нэр би бол одоо жишээл өөрийгөө бас яг жүжигчин болох үл гэж бодож байгаа тий. Гэхдээ тэр үед бол дөнгөж одоо юу гэдэг суй сүй төгсөөд нэг хитгэн жин ганц 2 жил болсон. Тэгээд нөгөө нэг өөр юм гисэн одоо датанууд цуглаагүй байсан тий. А тэгээд өөрийнх нь алдраа яг ингэж жүжиглэх юм бол иймэрхүү дүр өгч юм бол алдраа энийг бол янз бүр хийч нэ гэдэг Тамирагийн тэр нөгөө нэг ёо одоо үзэл бодол шагаад энийг өгч юм бол болчих юм баяраад өгч юм бол болчих юм гэдэг. Энэ чинь бол яг үндэлэхэд анхны уран бүтээл дээр бид нэр одоо
юу яаж болохгүй, алдаа өнөө хийж болохгүй, айл болох бүгд яг хичээх ёстой гэдэг ч юм уу те. Энэс хойш ер нь тэгэл бүх кинон дандаа анхны уран бүтээл юм шиг санагддаг болсон. Ягаад гэвэл яг тэр кинонд бүгд нөө зүрх сэтгэлээ зориулж байгаа болохоор. Найс. Тийм болохоор л гэж байна. Одоо бол бид нар ингээл өөрсдөө одоо ингээл ах нар их нар маань хүртэл ингээл одоо яг бидний хилдэг те. За саанж үч өнөдөр ингээд тэгдэг мөртлөө ингээч хэлэх болонд биднэрт амар том хариуцлага ирээд дээ. Дарам төрж байна. Дарам. Одоо нэг осны амар дарамч юм шиг ингээд а тэгээ үзэгчдээс ингээд амар олон комент ирнэ тэр дүрэн дэ янз юм болсон тэр ихтэй ийм шүү ийм шүү хэвээ монд дараач уран бүтээлээ улам хүлээж энэ нэг осны хажуугаар нь амар гоё юм урам өгж байгаа ч гэсэн хажуугаар нь амар тийм том хариуцлага ирж байгаа байхгүй тэгээ дараа дараачийн уран бүтээл тэр улам их ажиллангуул одоо л яг одоо л нүуний жүжигчнийхэн мэрэгжил жүжигчин хүн ямар байх ёстой гэдгийг л ухаарж байгаа юм шиг надад санагдаад байна шүү. Тэгвэл нөгөө нэг туслах зүр гол зүр хоёрын талаар чи нэг ярьсан байсныг би үнсэн юм. Туслах зүр бол гол зүрээсээ илүү хэцүү. Яг л нөгөө нэг киногоо илүү амьдруулж те гол зүрөө илүү татдагч өгөх хэрэгтэй гэсэн үг. Гэдэг учраас гэлтсэн байсан. Тэрнтэй бол би 100% санал нэг байна. Альва киног санахта гол зүрээс нэлгүүдэр одоо чинь 247 гэнаа кино ч юм шүү дээ. Тэрнээр одоо жишээ нөгөө гэрлээ уугна хоёр гэхээс илүү тэгэхэр одно Алтра хоёр илүү надаа ингээд тэр кинонаар санагдаад байдаг хөөхгүй. Тэр тэрнтэй ч санагдаад. Тэгээ гол дүр бүтээх дээр юм уу туслах дүр бүтээх. Хамгийн гоё юм нь одоо нөгөө нэг найз засаа гэдэг чинь нөгөө хүн хүнийг ангуул найз засаа гэдэг чинь тий. А гол дүр тэр дүрөөсөө угаасаа яг ингэж хамаарахдаж явдаг. Яг тэгж харьцуулагдаж явж ийж тэр гол дүр чинь нөгөө нэг үзэгчдийн тэр нөгөө нэг хамгийн тэр их симпатик татах ёстой болж дарж байгаа хөөхгүй. Гол дүр муу байх юм бол тэр хичнээн үгүй туслах дүр муу байх юм бол тэр гол дүр хичнээн гой тоглоод ямар ч тийм үр дүнд хүрэхгүй сэтгэлд нь буухгүй хөөхгүй. Жишээлбэл миний л бодлоо тийм байдیں۔ Чиний хамгийн яг өнөөдөр хүртэл хийсэн дүрүүдээс чинь хамгийн одоо за нөө тэнэг асуултаа асуулаа. Хамгийн гэдэг нь одоо зүгээр. За энэ дүрдээ би үгүй тийм байт юм билээ ер нь. Нөгөө бүх дүрдээ хайртай хүн. Гэхдээ энэ дүрдээ тэр хайртай дүрүүдээс энэ дүрдээ би бүр илүү хайртай гэдэг нэг тийм дүр нь юу вэ? Чамаг одоо чинь магадгүй илүү олонд таниулсан ч гэдэм үү те? Нэг хүнд чинь тийм байдаг шүү дээ. Одоо чинь те ярьдаг шүү дээ ял адилхан. Бамброшин дүр хаа? Баргу. Бамброшин дүрч байна. Аа тэгээд нөгөө нэг маш нууц нэгний дүр. Надад маш их одоо юу гэдэг а тэрэн дээр бол яг ингээд яг дүр дээр яг ажиллаж байсан баталцаах нэрүүлсэн тэгэхээр тамираач туслах нэр одоо нэгдүгээр нэрүүлэгчээр явж исэн. Гэтэ тамираа бас өөрө дүртэй байсан. А тэгэхэд яг ингээд тэр дүр дээр ажиллахад надад бол амар хэцүүс. Ягаад гэвэл бамрушин дүр а тэгэд нөгөө нэг хин машинус нэгийн дүр хоёр айгүй ойрлцо дүрхгүй. Уулна. За тий. Одоо ингээд анзаараад тахад юу нэг ингээд анзаараад тах тэр хоёр дүр маш ойрлцоо дүрүүд. Юу вэ гэхэлэр сэтгхүүний хувьд ч гэсэн те одоо юу гэдэг бамрууш болохоор ингээд юу мэддэх дуртай гэдэг ч юм уу ингээд ахынхаа төлөө явж байгаа л ингээд ингэж байгаа. А тэгэхэд хэн болохоор одоо машинус нэг өө аа тэрэн бишээ. Цэрэмшээ тэрэн чинь жижиг байхгүй. А хэн бохгүй юу? Өө тоодол чинь хэн? Өөрийнхний асуудал. Өөрийнх нь дүрийн гэр их марччих. За баярлаа. За дараагийн асуудал руу орё. Айгуу нэр их марччих. Оо би бас сая харж байсан. Харин тийм үү? Яг байдгүй бохохгүй. Тийм би бас дуурийнх нь нэр их марччихсан. Зүгүр зүгүр. Тийм. Тэгээд тэр хоёр дүр адилхан мөртлөө яг нөгөө яг машинус нэгний дүр дээр бол маш их ажиллагаа маш их шаардлагатсан надаа. Тэгжиж нөгөө нэг хүн болгон тэр дүр илүү их оног гэсэн баг гэж боддог. Тийм хаа тэр дээ. Чиний шиг одоо Монголын жүжигчдээс хамгийн хайртай жүжигч юм. Хамгийн одоо тэр хүнээс одоо юм суралцсан ч гэдэм үү, тэр хүний одоо жүжигчнийхээ одоо гол юу болгоно ч гэдэм үү, тийм жүжигч юм байна. Аа, ер нь бол одоо яг ингээд дамжлагтай ингээд бодоод үзэх юм бол ер нь бол ах ихнээс маш их юм сурсан. Одоо юу те X дүүцтэй байхдаа би одноо ихчээс маш их юм сурч ирсэн. Одоо жишээлбэл тайзан дээр гарахдаа ийм байгаараа тэгээр ингээр их юм сурч ирсэн. А мөн маск продакшн дахта би MC ахаас болон Зана ахаас маш их юм сурж исэн. Ерөн дүр дээр яаж ажиллах вэ гэдэг. А дараа нь болохоор би одоо ерөн ингээл дараа нь болохоор одоо яг Canon болохоор яг Ойга ахаас маш их юм сурсан. Баталцын ахаас маш их юм сурсан. Дүр дээр яаж ажиллах вэ гэдэг юм. Найрлал ерөн яаж явах вэ гэдэг.
Тэгээд найз төгтөөсөөч бас яг ингэ эргэн тойрон байж байгаа найз төгтөөсөн үрдэс уулздаг шүү дээ. Ер нь бол одоо юу гэдэг тамирахаас дүндийн сурддаг гэж юм уу те. Ер нь жүжигчний мэдлэл чинь тэгэл баян сураад явж байгаа өөрийгөө цэнэглээд сараа гэхчээс бас маш их юм сурж байгаа. Одоо ч гэсэн ер нь сараагчтай их төлхөөр бид нэр бас ажиллаж байгаа. Яг бол сараагч чинь болохоор сарам туяагч маань болохоор одоо сууж багшилж байгаа шүү дээ. А тэгүн гут оюутнуудтай их ойрхон байгаа. Тэгээд бас юмтай одоо нөгөөний бэлтгэл ажил мэл энэ тэрэ дүр дээр яаж ажиллах гэж байгаа. Энэ тэрэ гэдэг тэр маш ойрлцоо хүн болохоор бид нар бөөндөө нийлээд сараагчтайгаа ойрхон одоо яаж ажиллах вэ? Яах вэ? Дүр дээр юу гэдгүүлээ? Буцаад юмнуудаа сэргээдэг ч юм уу? Бид нар чинь одоо тэгэл жүжигчин болчлаа гэхэл тэгүн гут оо одоо би жүжигчин болсон гэхэл бүх юм хаях биш. Буцаад юмаа ингээд сэргээгээл одоо тайцны яриа гэдэг ч юм уу те. Бүх юмудаа ингээд сэргээж эхэлж байгаа. Шинэ өдөр манай нэтвүүд дээр ингээд бүдний бүдэр ингээд төвшөгдсөн байгаа гэсэн шүү дээ. Тэгээд хин нэг нэг ингэж болох байх. Үгүй. Харин тэгдэггүй юм байна наад. Ингээчгүй юм те. Яах юм бэ? Гэхдээ шахаа барсаар үл нэтвүүд орцсах гэж орохгүй шүү дээ. Ихтэй хүмүүс бие биендээ хайртай байдаг шүү. Хайртай. Аа тийм. Хайртай. Амар хайртай. Хайртай дээр нэг юм асуучих би. Барсаагаас өөртөнд ч асуусан. Гэхдээ хүн өөр хүн чи өөрөө өөргөө дүгнээч гэж одоо хэлэлтэй биш ямар тэр шиг тэнэг асуулт гэж байгаа юм. Одоо бидний үе гэх юм а те. Одоо хэлүүлж нэг юм. Нөө бааж маж чин дээр шинэ талиж гарч болох хүн явж байгаа болохоор бидний үе одоо ялт тах малт тах амраах хэдний чинь биш штэ тэдний дараагийн үе те. Бидний үе жүжигтэй миний хувьд бол Барса миний дотор бол номер 1 байхгүй. Тэгээ тэрийг би яаж гэхээр яг чиний хэлдгээр Барса тэр нэг туслах төрүүдийг супер амжилт чаддаг. Чи нэг найзгаа нэг жүжигчин талаас нь яг өмнөөс нь магтаач эсвэл муу ладах чи. Муулахгүй юм шиг байна. Энэ хэдэж муулахгүй шүү дээ. Чи бол адгийн номшиг хэлж байгаа. Чи бол хонгийн. Би бол бүгдийн л яг хэлмээр нь. Би Барсаг л ганцхан юм уу? Барсаа талах уу? Би муулах юм бол яг тэгж. Яа зөв зөв яг зөв. Би Барсаа бол талах уу? Амар талах номш. Инхээр талах уу? А гэхдээ хийх юм аа шууд хийчдэг. А их боддог. А тэгээд та нар тэр фунжаогийн дүр дээр ямар их ажиллаж ирсэн гэж бодно. Би ингээл яг ингээл яаж одоо хин шага Барса хоёр чинь ингээл нөгөө нэг бүх хиллэг үг яриага бүгдийг ингээл ойлгож ингээч тэг чи цээжлэхгүй шүү дээ. Одоо тэр нөгөө ярьж байгаа болгоно тийм. Манжаар ярьж байгаа шүү дээ манж үг. Тэгэл тэгээд юм гол тэр хоёр чинь цээжлэхгүй тул яадаг вэ гэхлээр одоо ингээд бодхолэр өөртөндөө суулгахын тулд хөш үхэр гэдгийг манжилэр юу гэдгийг мэдхүү гайл ингээл биднэрт ярьж өгөөл ингэдэг байхгүй юу тэгдэг байхгүй юу тэрийг юу гэдгийг гээж гайл ингээл манжилэр ингээл тийм ингээл манчэрлийг манай шага барсан хоёр бүр бүтэн сурсан шьт тийм тийм одоо нөгөө нэг манай манч одоо нөгөө нэг судлаач тэрэнд орж ах маань тий яг манчэрлийн манчэрлийг ингээд даадаг одоо манчэрлийг чинь бас одоо Барса ярьсан уу тэр чинь бас ингээд яраг яраг сурд юм бэлээ оюутнууд чинь бас солонгос молонгос манч хэллийг одоо манжуур манч чин улсын бас нэг хятадд мэтдэд бас нэг мэдгүй би бас тэрийн бас Барсагаас сонссон хэд хэдэн бас хүмүүс ингээд ер нь 2 3 мянган хүн байд юм бэ Барса ч тэдний ингээд хиллэгэ манч хэллийг мэдхгүй болохоор тэр хүний сурд юм байна одоо цэрэнд орж ахас ингээд сурдаг тэр цэрэнд орж ах маань болохоор яг тэдний дааж өгдөө тэр хүнтэй маа Барса маань уулзаад танилцаад бид нэр ийм кино хийх гэж байгаа. Манч хэлээр ингэж ярих хэвээр Монгол хэлээр ярих уу? Яах вэ гэхээр манч хэл Монгол хэл хоёр хооронд маш ойрлцоо гэж хаад манч хэлийг бүр сурсан бохоггүй. Аа. Тэгээд тэр кино чинь бүр амар зүүн бүр сонин. Одоо манч хэлээр ярингуул зарим үгнүүд нь Монгол хэлтэй юм шиг тэгж санагдаж байгаа шүү дээ. За одоо Барсаг бол мундаг шүү. Барсаг бол ихтэй амар тэгээ бас хөдөлмөрчүүдтэй хөдөлмөрч тэгээд залах үедээ бол тэгээд Барсад хэлчихээ тийм Барса нөгөө тогсолтгүй явсан хүн хол замд болд шүү тийм залах уу занга хайх хэрэгтэй тийм үгүй тэгтээ хаяаваас залах уу зангийн зангаас нь аммаараа аммаараа тийм хэрэгтэй байна яг Барса шиг яг ингээд зур шууд юу ч бодохгүй ингээд шууд тэгээд таачин бол яг үндэ нэр яг 7 8 7 хоног орносоо босгүй хөвч чаддаг юм бохгүй юу ойлсараа Барса хоолой идсэн юм чи над гавдаг таартыг авдаг. Барсагийн яриг дуусах маар шүү дээ.
тийш би сая дуусгаа үгүй дуусгаа үгүй шүү дээ. Наа за. Нар орж ирээд. Яг юу гэж ярьж илаа? Барсагаас ахын байр гэж ярьжсэн шүү дээ. 7 хоног босдог юм. Аа тийм. Гүү гүү гэтэн барсагаад ахын тэр одоо тэр цангаас ахын. Ахын нь бол ахын нь бол харин 7 хоног гой ингээд амарч чаддаг хөхгүй. 7 хоног босхгүй хөдлөхгүй. Одоо бид нар нөгөө нэг бид нар маатад байхад шүү дээ ингээд фитнес митнес хийгээл ингээл турх галстай нэрээ үзэл тарж аваад барса ингээ босхгүй байхгүй. Тэгээд тоохгүй тураад байна уу? Тэгээд тураад байхгүй камер. Хамгийн амар. Юу мэдэхгүй хүн ч тураад идэл юм юм бэ? Тэгээд амар дурсан шүү дээ барса бол. Яг энэ зүрхний хилэн тоо. Тэгэхээр яг хийж байгаа юм шиг л хийж байгаа хүмүүстэй адилхан тураад байгаа юм тийм. Мэдэхгүй одоо тэр орон дотоо эсвэл бүгд мэддэг байх. Яна уушлаарай. Энд тий цаа чи аа орон дотор энэ засгалын амар юм байна. Дүгүн бол дүгүн бол энэ хөвж штэ. Энэ минь хөвжөөгөө. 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 Гэтэ энэ бол хасагдаад байгаа юм тий. Юу бүр ингээд бүтэн хассан штэ. Амар дурсан штэ. Оо хүнчлөө ингээд тавихд хүс гараад тэгэлд дөрөө штэ. Тэгээд юм бол бас уншин одоо энэ тэндээс нэг уншин чинь яг хүн нөгөө нэг унтах болгонд ингээд энерги нөхөд ингээд өгд юм байна л дээ. Тэгээд босч өрөө нэг жоохон юм иччихэл тэгэл та чинь тэгэл унтах юм тий. За мань итэн ч бор жоохон таалах юм таглаалах. Тийшлээ. Хүн өөнийх нь нөгөө оддаг, биенийх нь организмынх нь өөрчлөгдөх тийм. Унтаалах юм бол тарглаа л байна. Тэгээд тийш үгүй юм дээр удаатай бол дорон тарглаа шүү дээ. За юу тарт тавд гэж. За ингэ. Манай энэ тарт хамгийн гол нь өстой гоё бид нар авиж ирсэн тийм. За. Тэгээд энэ бол хоол энэ хоолын дараа гоё. Оо за. Гоё юу ихтэй гоё. Оо. Вау. Тэсэртэй үү. Энэ юу юм? Тарт гэдэг энэ гадаад ах юм уу? Энэ тарт by Harry. Гадаад гадаад хэлдэг. Гадаад тийсэн тартыг одоо авчруул энд байх уу? Хүлдүүгээд байсан шин. Энэ хүлдүү бай. Гэхгүй юу? Монгол юм уу? Хамгийн гол тарт. Монгол одоо Улаанбаатарт хамгийн гол тарт by Harry. Гэвч үзэгчтэй харуул та. Харуулж гоё. Юу ч шууд хорхооч юм хүрч гэнэ. За энэс аа би зочтой ингэ дайлт байгаа. За би өөрөө мэд. Өөрөө. Аа идэхгүй юм уу? Аа. Оо хадчих шүү дээ. Идэхгүй байх. Идэхгүй юу яриад байна? Би хамгийн ийм юм дуртай, хамгийн дуртай хүн. Тэг ийм юм дуугүй байх юм байна. За би дээр алин нэгсэн чи алин ялаа. Энэ юу вэ? Банан уу? Эсвэл ани жарич банан биш. Банандаа арай өөр өгтэй дээ шүү дээ. Энэ юу юм тэгвэл? Алин энэ. Ари наач нь. Наач нь алин юм уу? Наач нь цэцэрний тийм. За. Яан за. Энэ тартыг манайхаа энэ одоо хамгийн гол таардаг захиалж идээр юм аахан. Яна уулж байгаа хүмүүс. Нэр гоё. Яг юм байна бас. За тэгээ өнөөдрийн дугаар бид нар 11 дэх хороллоо Номингийн зүүн талд байрлах House Gallery загварын байрнаас хурж ийн. Тэгээд бидний 2011 оноос хойш тэгээд хоёр Европ болон Америк стандартаар та бүхний хүсэлд нийцүүлээд ийм их байшингуудыг барьж өгч байгаа маань тэгээд энэ дээр загварын байрыг үзээрэй сонирхороо. Өөрхөн хүслээр яг ийм гоё ингийн байшин барьж болох нь шүү. Америк лагер дэр юм уу? Хаан ч үрж болно шүү дээ. Чонд гадаач хаз. Энд бид надад юунд таалагдж байгаа гэхэл чонд гадар ямар гоё тий. Цонхно. Цонхны амар том. Чонд хадгаж байна уу? Чонд газар уу талбай урдч яриад байгаа юм зэ. Тий. Тий. Талбай дээр үгүй. Талбай дээр үгүй. Оо цонхоор. Чигтэй сайн юу яг энэ байрыг авчи гэсэн бодож шít. Тэгэхээр нөгөө алдарч ирэв юм хэлсэн л байгаа да. Зүгээр дараад энэ цаана. Зүгээр манай ихнийг ингэдэг байхгүй юу? Хамаагүй өөртөө хязгааргүй мөрөөд чадахгүй ч гэсэн. Мөрөөд гэж юм бол тэгэл болчихно. Хөөш гэхдээ ихнийг нэг баажа асуултаа асууж байна. 2 жил коронавитэгээд кино юу байх байхад яаж амьдрваа гэж асууад байгаа шүү дээ. Урлагийнхнаас. Аа. Нөгөө мөнгөө л идээд шүү дээ. Дэрсэн чинь нөгөө зарим чижиг усанд нууц усан овшир танстай байлаа. Овшир танс гэж байхгүй л те. Гэхдээ ихний мэдүү танс байдаг шүү дээ. Хата тийм үү гэж яг үргэж байгаа юм. Миний бүх тансыг маань ихтэй мэднэ. Гүй ээ, нөгөө бүр нөгөө тансаач. Аа. Бүр нөгөө нөгөө дүр нөгөө. Тэр чинь бас ихтэй байна. Тэр чинь ингээд ингүүлсэн гэсэн үг. Гүй ээ, тийм юм шиг анханасаа ингээд гоё ингээд дунд дангуй. Би чаар мэдэн штэ бүх анги тастай байж байгаа. Энийг бол үзүүлэхгүй гэдэг нь юм уу гэж ярьчихсан штэ. Тэр чинь уу. Тэр чинь хайр саяхан үйлсэн. А сай коронавигоор мөнгө фак баг дээ. Нөгөө зарим нөгөө тусдаа нөгөө бүм там дээр бүжгэлж байгаа нөгөө хатгал бүжгэлэх тасаа ядгадаад дээс нөгөө мөнгө бас өгч юм уу тийш. Өгч баг.
За за бүтэнг үлчжээ. 2 жилд ямар урд ингүүлээ. Яг чин одоо ихтэй ганы 2 бас нууц авч удаас байж лээ. Бэд юм уу? Байхгүй наад. Тэр данс таца нэг хань байд юм. А? Хань байд юм. Агаш тий. Юу авч удаас уу? Алийн асуудаг. Яа. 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 Баяр бүхэн авшаар байгаа шүү дээ. Шинэ нууц бүгд ингэ шоудч моодхоор ингэ хай ингээд ихтэд хазаартахгүй зурулах муулах тийм байхгүй юу? Яагаад тийм амар хэцүү амьдралтай юм? Биш ээ зур чамаас суугаад байна шүү дээ би. Гүү гүү би бол тэгдэггүй шүү дээ. Байхгүй шүү. Надад бол тийм байхгүй шүү дээ. За би зурулаад уншуулаад харин би нөгөө хэдтэйгээ яваа шоудлаа гэхэд бол заа заа л гэдэг шүү дээ. Дан зурулсан чинь тэр заа цэцэг газар цэцэг гэдэг. Наад яг нэг өөрөө дандаа тийм авшаартай болохоор бусдыг яг тэгээд байна. Тийм биш. Тэгээд сая тэгээд байна. Тийм зүгээр асуучихгүй. Сая би тэр машинд нэрхэд би нэг шинэ пүүз өнөөдөр ингээд нөө захичаад авчаад аваад ийм пүүз авсан. Наад хэн дээр авсан? Тэд дээр авсан гэж. Уучкар гэж хэлнэ гэдэг. Уучкар мэдж байгаа байхгүй юу гасаа. Гэтэ чи уучкар гэхдээ тэр авсан пүүзээ яг тал үнийн хэлж байгаа. Ямар хэцүү амьдралтай юм бэ та нар чинь. Биш чи жинкүүний нэс юм уу? Тэр болох юм уу? Ялчих юм уу? Болохгүй би өнийг нь хилээчихгүй угаасаа. Ирээлгүй. Би хилчихгүй түрүүлээ. Ууч угаас хоёрын дараа гараад ууч гэм чим шлээ. Гэхдээ одоо цалингаар авчих нь зүг чим. Йоо. Мэдгүй мэдгүй. Би юу ч мэдгүй. Хоёр бие биенийхээ бүр ингэлээ дээ. Мэдгүй. Би ч баажиг бол бүтэн ингэсэн. Нэг л эвгүй үлдэх юм бол би бол. За би нэг юм хэлээ. Тэр сайн нэг 103 пүүз гэдгээс авсан шүү. Бид бүгдээрээ бичүүд бид нар чинь та нар эмгтээчүүд та нарыг хүндлээ та нартай могод өөрсдөө 100 дүтэн пүүзгээл чил 2-оор нь 100 тод 4-ийг авчих бид 2-оор нь авчихсан юм яа. Миний төв пүүзэх үү? Тэр 104 гэдэг бол тэр тааш нэг 25-ын пүүз. 25 тэгээ 25-аас ашиг бүр нунх хийж. Нунх хийж ирэхээр одоо энэ 10 хэдэн пүүз. 10,000 пүүз. 10 пүүзээр 10,000 бүр ингээд татвараа төлөө даатгалаа бүх юм өгдөө ачинаг мөнгө төлөө одоо ч юм. Яадаг пүүз одоо төлөх юм. Тэгээд тийм нэг 60,000 орж ирэв. Тэр бүрийн тавьчихсан шүү дээ. Энэ бол нөгөө Джон Уильямс гэх. Тэр үдсэнс дээ ороод биш лээ. Энэ бол өнгөрсөн жилийн MVP тамирчин Джон Уильямсийн пүүз. Джон Уильямс гэдэг тамирчин бол NBA битгий баг хааж дэлхийд байхгүй. За алтарда баярлаа. Баярлаа. Тэгээд дүүгээ бэлэг байгаа тий. Чүүрүүд аяг бацтай. Энийг манай дугаар заримдаа бэлэгтэй заримдаа. Заримдаа бэлэгтэй. Өнөөдөр бол гар ямар хурдан гэж юм бэ? Та яг үстэл ирэх юм би ингэж. За тэгээд энэ ёо энэ хос юм шиг харуулахгүй бид нэг худал цаасан гэдэг гэж бодохгүй тий. За байна шүү юм байна. Ганц бэлэг. Яг их нэртэй очиж өгөрөө. Тэгээ. Чи шим бас нөгөө цаашаа тал мал нэг алгуулчих. Юу ч тийм байх. За тэгээд мэдээж хэрэг нөгөө оноо унждаг азар чиний ун чиний ямар байна би ч асуухгүй чи чиний хөрн унгу азар уу хоёулынхын дунд яа а хоёулынхын дунд яста баач ил асах асуулттай а за бүр соёол юм байна хоёул за хөрн шүтэн л биш а даа би биш юм уу тийм юм шиг ярьж усан нэг нэг бид чиг нэг бэлтгэл гэж юм яг за за энэ нөгөө соёлын төчм зориулаа соёлын гол ганцхан битэн ихнэрийнхаа тэр нэг юмар ингээд яа юу жоох ирж гоё байл минийд ятрахаа гоё гартаа тэгээд минийд мэдээч хэрэг нөгөө атан ганг нуурын атан ганг нуурын хоёр өнөртний гүдэг гэж минийд гоё яхаа уу сайн гэж ярьсан за тэгвэл өдөр болгоо гараа тэгвэл энийг яаж өдөр болгоо 10 хоног дараалал дуусгаад тэгээд одоо кино ямар их бас ийм их юм өгс юм уу шагаа басаад үү гэж өгш басаад басаач үү яг хацгүй яндаг аа хацгүй ганц бэлэггүй тэр нь таарч маач ёо Тэгээ. Энэ ара энэ гоё, энэ ч гоё уусараа. Гоо энэ юу юм? Наа чи юу юм? Ариут нэр гэлэн ариутны. Оо. Энэ нөгөө энэ бол спрей биш шүү дээ. Гэлэн тийм. Энэ дэлхийн стандарт ийм гоё юм гэж ариут. Вау, nice. Энэ nice ара. Тийм байна тий. Зөв манай харж байгаа. Тэгээд энийг гэрте гэрэхэнд гэрүүлтэй. Тийм байна. Тэгэхээр ингээд одоо чи чинь нөгөө амар олон хүнтэй уулзж байгаа. Би нэр. Тий. Гадуур дотор ингээд одоо энд бол ингээд чинь одоо ингээд битэр бол корона тусаа дууссан. Тэгээ. Тэгээ идэгцэн гэдэг хоёуг дахиад хоёр дахь удаа урчлаа. Оо хэцүү юм. Наад зах тал дээр. Тэгээд ийм сайн хэрэгэлж. Хүнтэй чилж юм гээд очиж байгаа. Тэгээд сайн хэрэгэлээ. За. За тэгээд өөр одоо дахиад байгаа мүү? А одоо боцоо. Оо баяж тамаа миний дэрийг аваад хараад уурах. Тий. За. Тэгээд цаг цаг гаргаж ирсэн баярлалаа. Тэгээд цаа хэддэх канонд амжилт төсөө. Тэгээд бас хөлөө хөлөөж ий, тэ? Гой. Кино гаргаж ий.
гууч нь баажид бити дүр бодороо бити өгөөрэй. Киноч сүүрэн шүү. Хаан. Үтгэдэ яад юм бэ? Бодож байгаа л. Бодож л бас гоё шүү. Ахнахтай гоё үзгүүр. Цаас болохын өмнө. Фантастикийн өмнө. Гэтэ би яг ингээд инхээр хүн надаа яг би хаан бахаар. Уур таам. Нэг тийм толгойн бол амар том толгой өнгөрн шүү. Нөгөө барьж байгаа хүн толгойн дэлэхгүй шүү. Тэгээ яши зүг толгойн дасдаг дүр өөхө болио. Тэгтээ юу юм бэ? Би хаан бол зохгүй зүг ингээд сууж бол. Зохгүй хаа тээ. Зохгүй зохгүй. Тэгтээ чи алдраа баг багта балконоор доош харж ясна. Харж ясна. Харж ясна. Тий. А бааж юу гэсэн харж байгаагүй. Арахгүй. Чи нэг тийм гурвч юм уу дөрвч юм л хата биш шүү. Гүй би бас толгойтой. Толгойтой. Тий тий. Өтгөр адилхан байна. Тэгээ би асуух шүү. За за тэгээд хамт сүлгчтэй баярлаа. 67 дахь дугаар дээр Fantastic Production-ы жүжигчин, найруулагч, кино зохиолч, Монгол улсын солиотой дэргүүний ажилтан, ард түмний гавьяад зүйл толгойд улсын за за. Зүйл толгойд улсын гавьяад жүжигчин. Монгол улсын солиотой дэргүүний ажилтан байж зүйл толгойд болно шүү ямар. Гавьяад жүжигчин болчихо. Болно шүү. Йоо. Болно шүү. Тэ чинь ард түм чинь орсод байхдаа авсан байж болно. Чи нөгөө нууцаар. Оо, биш нөгөө пивний уул мастер нэгдүгээр зэрэгний уугч. Тэгээ 2 хоног явах юм чинь тоодгүй 3 хоног явж ирсэн. Явж ирсэн. Ямар муха тойр. Тэгээ дээрэс нь офшор 2 данстай. Хойгаг юм бол одоо архины одоо хичээлийн зааж гэж яри юм тий. Алтар оролцлоо. Баярлаа та нартай. За баярлаа тэгээд. Баяр та. За за. Хөдлөө. Охноо авъя. Надад миний төё энэ ч нөгөө нэтүүдэг зөрөлдөж чамд харагдгүй. Харагдгаад ирэв чи. Хөдлөө. За мачи яг гэлдгүү харин шүү чи. Тэгнэдэг. За.